Талын Монгол телевизээс үзэгч түмэндээ бэлтгэн хүргэдэг Монгол Уяаж нэвтрүүлгийн энэ дугаарын хүндэт зочин хоймортой Монголын Морин спорт уяачдын холбооны дэд ерөнхийлөгч Тувааны Гүрж оролцуулж байгаа лээ. За бидний урилгыг хүлээн авч одоо бидэнтэй үзэгчдтэй мань уулзах боломж олгосон танд баярлалаа. Энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ өдрийн мэндийг хүргэе. Тарган сайхан хаварцгааж байна уу? Сайхан хаваржиж байна. Тарган сайхан хаваржиж байна. За энэ жил адуумал тарган сайхан өвлүүлж сайхан хаваржиж байна. Адуумал хаагуур байна. За энэ жил ч одоо үнэхээр сайхан жил юм. Манайхны адуу ер нь Дарамт аймгийн Матад сумын нутаг руу гарсан тий. Тэгээд наа энэ Төв аймгийн Эрдэн сумын Нагалхан уулын бас нэг хэсэг адуу байгаа. Тэгээд энэ жил сайхан цастай өвл. Сайхан дулаахан жил адуу тарган сайхан намраараа орлоо. На тэгэхээр Туван гэдэг хүний тухай бол манай үзэгчд маш олон талаар маш сайн мэдэн. Тэгэхээр өнөөдөр бол бид бүхэн монголчуудын адуу идэлх соёлын их өвийг одоо тээж яваа, үүний төлөө зүтгэж яваа олон сайхан зүтгэлтнүүдийн нэг Монгол Уяач гэдгээр одоо сайхан ярилцаж энэ чиглэлийн үйл ажиллагааны тухай ярилцахаар одоо таныг үрсэн байж байгаа. Тэгэхээр таны одоо удам судар манайханд гэдэг шүү дээ хэд нутаг хаана бай хэрэг зэрэг хэнд бай гэдэг шиг таны нутаг ус удам судар хэн талаар ярилцъя. За манай дээдцүүд бол унган одоо Төв аймгийн улсууд байдаг. Манай аав бол Нялгын хүн, Хурандаа Цэвэгдэрч гэж буурал бий. За манай ээж бол Төв аймгийн Мөнгөн Морц сумын уугуул ийм улсууд байгаа. Тэгээд одоо бас удам мөхшил ярихаар аргагүй одоо энэ хурдны өлгий болсон хурдаара Төв аймагта улстай одоо ноёлж яддаг ийм сумдууд явж шл. Тэгэхээр бас тэр улсуудын буян заяа цус одоо дагаж ингэж морь уух болсон баха гэж ингэж боддог. Тэгээд сүүлд бол энэ Төв аймгийн одоо Нялх сум гэж байж байгаа сүүлд Баян Баян Жаргалан гэд хоёр сум хуваагдаад ингэж явсан. Тэгэхээр энэ үед бол манай аавын одоо дээдцүүл Төв аймгийн Баян Жаргалан сумд ороод тэгээд Төв аймгийн одоо Баян Жаргалангийнхаа гэж ингэж явдаг. За мөн одоо манай аавын яг одоо дээдцүүл манай эмээтрийн нутгалж ирсэн нутаг бол Төв аймгийн Баян сумын нутаг Иргэнгийн бол Ялхар сурын хайрхны өвөрөөр нутгалж ирсэн юм байдаг. За манай ээж бол яг одоо улстай мороор нэрлэгдсэн тийм ээ. Одоо Хөх Март, Мөнгөн Март гэдэг мороор нэрлэгдсэн хоёр сумын нэг Мөнгөн Март сумын уг бол бас л манай ээж ах дүүнэр морь мал уйддаг адуутай ойрхон ийм улсууд байсан байгаа. За тэгэхээр ер нь бол монголчууд сонгодог мал аж ахуй нэгэн хатанд таван одоо мал адгуулан малж байдаг. Сонгодог мал аж ахуй энэ сайхан уламжлал соёлыг бий болгосон улсууд. Тэгээд тэр дундаа төрийнхөө сүлдэндээ мороон залсан, хүлэг мороон дээдлсэн ийм улсууд. Тэгэхээр та ер нь одоо энэ адууны соёлтой хэрхэн яаж холбогдов? Хэзээнээс одоо манайхан ч бас их сонирхч байдаг гэхтээ морь хэдэн настай даа унац руу наадамд яаж уралдаж байв гэх мэт юм одоо зүйлүүдийг сонирхч байдаг шүү. За би бол энэ монголчуудыг бол моргүйгээр ерөөсө төсөөлдгөө. За дэлхийч тэгдэг байх гэж ингэж боддог. Монголчууд мандан матарч явах, өдөө дээшээ явж явах үе цаг болгонд энэ одоо монголчуудад тэнгэр урхаас аяасан энэ хүлэг морин эрдэнтэйгээ цугл явсан гэж ингэж боддог. Тэгээд анх одоо адуу гарсан тэр цагаас эхлээд л одоо монголчууд морь хоёр бол цуг байж үдийн өрсөн гэж ингэж боддог. За өөрийн хувьд бол би ер нь төрөөдөл ер нь нэг одоо хүмүүс чинь нэг төрөөд нэг хэд вэ 56 хоноод үлээ ажилдаа ордог тийм л одоо үе байсан. Одоо нэг шиг ингээ 2-3 жил хөөхтэй хардаг ийм боломж байхгүй үед байсан учраас тэгээ төрөөл одоо Төв аймгийн Эрдэнэ сумын нутагт бас эмээ өөдөр ингэж очиж одоо өссөн. За тэгээ тэр цагаас хойш бол ер нь энэ хөдөө амьтаа хөдөөрөө гүдэлтэй ийм л одоо хөөхд байсан. Баг нас бол ер нь Төв аймгийн Эрдэнэ сумын Нагалын өвөр гэдэг газарт өгчүүд дээр өнгөрсөн. За тэгээд энэ цаг үеэс бол одоо морь унж сурсан. За 5 настайгаасаа морины нуруунд дээр анх гараал тэгээд тэрнээс хойш л ер нь байнга морьтой ойрхон гэж байсан. Тэгээд 9 настайдаа одоо миний ээж маань дүү гүрийн болд гэж бас морь уйдаг ах маань байлаа. Тэр ах маань л одоо дагуулж одоо морь унуулж ингэж хөдөө хэрэгээр давхдаг байсан. Тэгээд 9 настайгаасаа анх одоо сумын наадамд хурдны морь ундаг байлаа. Тэгээд өмнөх хөдөлгө 3 жил унаад моринд томдоод тэгээд одоо моринд томдоод ирэхээр чинь нөгөө дараагийнхаа шатны ангил туслах уяачгийн ангил ороо тэгэл
одоо нэг морь хөслөх юм нэг ташин арддаг замтай амар унах тийм ээ. За тэгээд л одоо тослох уячийн одоо хийдэг л бүх ажлыг хийж авсан. Тэгэл энэ цаг үеэс ингээд энэ сайхан алтан торт гэдэг энэ ажнаа хөлөгтэй холбогдоод одоо өдий болтол ингээд явж байгаа. За яг ер нь өөрийнхөө нэр дээр хэдийнээс эхэлж одоо хизээ яг хэдэн онд одоо яг за тувааны гэж одоо морь мордуулж байв. За тэгээд бас ер нь хүний том жижигэлтгүй аль нэг нь наадмаас авсан хамгийн анхны айрг төрөө гэдэг бол бас сэтгэлээс гарахгүй сайхан юм дурсамжийг бүтээсэн байдаг шүү дээ. Тий. Тэгээд монголчууд ч нэг тийм одоо хүүхэдтэй адуу нэрлэж одоо адуу өгдөг тийм ээ. Одоо тэрийгээ бол их хүндтгдэг. Хамгийн эрхэм бэлэг тийм ээ. Эрхэм бэлэг халуун хөшөөтнөл гэж ярьдаг. Тэгээд бас энэ адуу гэдэг амьтан бол эзнийхээ ордоор нэг удаа бол ордог, аюул занлаас гэтлэгдэг гэж ингэж ярьдаг. Тэр ч удаагаар манай өгчүүд ах нар маань бас бидний нэр дээр адуу зүсэлж өгдөг байлаа. Тэгээд тэр адуунууд бас сургаад л зарим нь уяад л зарим нь уралдан, за тэгээд зарим нь хойгуураар нь, за тэгээд охин адуунууд нь сайхан гүмэл болоод ингэ өсөд явдаг юм одоо байлаа. За хамгийн анх бол манай ах маань нэг хурдан хээр алаг морьтой байсан. За тэр хээр алаг морь нь миний санаж байгаагаар бид хоёр бол ер нь бас жоохон солонд бол уйж исэн юм шиг. 6 жил дараад цомын наадмын их сунгаан төрүүлээд. Төрүүлэхдээ бол хол төрүүлнэ. Сайхан төрүүлдэг. Тэгээд л наадам дээр очихоор хойшлч яг айргийн араар орчин. Тэр үед чинь нөгөө тэнжээл нэмжээл юм гэж байхгүй. Одоо байсан бол бид нар харж байгаа л их сунгаагийн гасаад л тэгээд л цомонд бараг голоо аригт тоосон. Тэгээд тэр морь маань бас нэг удаа бид хэд ярилцаж байгаа. Ер нь энэ ахыхын нэр дээр оролж болохгүй байх шиг байна. Тэгээд чиний нэр дээр тавья гэд. Тэгээд тэмчи очил морины цуванд бичүүлээр тэгээд тавьсан. Тэгээд тэр жил алаг морь маань цомонд 3-аар давхсан. За тэгээд л бас л мөн төрүүлж ирж байгаа л жоохон унжаал 3-аар арсан. Тэгээд тэгэхэд манай ах хэлж сайран тийм би миний нэр дээр болохгүйсэн байна гэ. Тэгээд тэр жил тэрнээс хойш бол ах маань за энэ ер нь чиний өмчний морь шүү гэд ингээд л явдаг сайхан том одоогор ер нь тийм морь харагдахгүй гоо. Сайхан толгойтой энэ тархитлогоо бол энэ анаахын хэр морь шиг толгойтой. Сайхан хүзүү дэвсэж толгой хайлж алхдаг. Унаад явхад нэг ямар ч газар нэг сайхан хөргөдөг тийм морь байла. Тэр морь бол ер нь одоо миний санаанаас гардаггүй. Баян гонох харах уух юм дуртай сайхан хүлэг байжээ ах юм дээр. Нөхсө алга морь. Бүр одоо анхных гэх юм бол бид нар энэ манай аавын хамаатны Манлын бор гэж хүн энэ бөөрлж өтөр нутгалдаг нэг тал одоо хариулдаг ийм хүн байсан. Одоо байгаа Баянжаран суман дээр амьдарч байгаа. Тэгээ борхоохийн маань нэг тал одоо бариад тэгээ тэр нэг тал одоон дээр бид нар 100 очиж гүү татаж ингээд цусдаг байлаа. Тэгээ гүү татаад тэгээ тэн дээрээсээ адуунаасаа хэдүүлээ сонгоод нэг нэг дааг бариад тэгээ тэр дааг уйж жагаад нөгөө гүү татхын завсараар ажил хийгээл ууйна. Тэгээд уйж жагаад 9 сарын 1-ний даагны уралдаан гэж болдог шүү дээ. Тэгээд тэр 9 сарын 1-ний даагны уралдаанд өөрөө шинжиж аваад тэгээд бид чинь үеийн хідэн хүүхдүүд 10 хідэн дааг бариад уяад тэгээд яхаа уйж уйж жагаад нөгөө даага яг уралдахын тэн дээр бид нар ч хотын хүүхдүүд юм чинь тэгээд 9 сарын 1-нд хичээл орно гэж яг явж байгаа. Тэгээд дараа нь тарч холбоо энэ чинь муутай юм чинь. За яасан бэ гэж тэгсэн. А хөрөн дааг чинь 7-оор сумын 9 сарын 1-ний уралдаан 7-оор давхсан л гэнэ. А тэгээд л тэр бол одоо албан ёсны нэр дээрээ тувааны гэж нэрлж уралдсан. Уралдаа юм да хамгийн их дурсамжтай. Тий би тэгээд тэгж ууж байгаа тэгээд одоо яах вэ? Нөгөө сургууль соёл гээд гадагшаа Чех руу сургуульд яваад за тэгээд тэндээ сурч байгаа залгуулж ирээд энд ангаахт сураад тэгээд нөгөө залуу хүний л одоо амьдралын жамаар сургууль соёл тэгээд хүүхэд чухад ажил амьдрал гээд мориносоо нэг хэсэг хөндөрсөн. Тэгээд мориносоо нэг хэсэг хөндөрөөд байж байгаа за тэгээд л аргагүй дахиад л нөгөө дуртай цусан доогоо юм чи хайчих. Тэгээд уцаал морь аяах болоод тэгээд л морь мал
бөгнүүлээд одоо ууж эхэлсэн. Тэгээд одоо яг буцаад яг энэ одоо нагалда ирээд л адуу малаа хөгцүүдээс ирсэн одоо угшил уламжилж ирсэн адууга оршруулж хурдан гоц цолгыг л тэгэл яг энэ одоо наглаас л эхэлсэн. За Монголын мөрийн спорт байжтын холбооны дэд ерөнхийлөгчийн ажлыг одоо энэ чухал эрхэм хүндтэй албыг хашдаг хүний хувьд ер нь одоо энэ Монголд байж байгаа 140 гаруй мянган уяач гэж ярьж байдаг. 200 гаад мянган уяач гэж ярьж л байдаг. Тэгэхээр үнэхээр одоо энэ хамгийн олон гишүүнтэй ийм төрлийн бас байгуулах шүү дээ. Тэгэхээр энэ олон уяачдын маань бүгдийнх нь л одоо мөрөөдөл болсон, энэ насны хүсэл болсон энэ төрийн наадамдаа бас нэг мөр цоллуулчих юмсан, айрг дөрөвөнд хурдлуулах юмсан гэдэг энэ сайхан мөрөөдөлд хүрсэн хүний одоо тэр мөрөөдлийг одоо бас өөр дээрээ одоо яг хэрэгжүүлсэн энэ мөрөөдөлд хүрчихсэн хүний хувьд бас анхны төрийн наадмын засгийн газрын тогтоолтой наадмуудын айрг дөрөв энэ уралдаануудын тухай одоо олон сайхан дурсамжууд байгаа шүү дээ. Ер нь бол залуудаа одоо их бошуухан энэ цинкэр хашаараа орж ин стежонор орох юмсан гэж мөрөөддөг байлаа. Тэгээ ер нь зүүн талаас адуу аваад ирвэл ер нь тэр адуунууд ер нь бараг л орондоо гэж боддог. Тэгээд 2005 он 6 онд бас Дорнтаймгийн Матад цумаас нэг хитэн адуу авцраад нөгөөдхийгээ уяад тэгээд энэ тэр үед энэ Тодманлай Мөнхтө манай Төв аймгийн Баянцогц цумын уул одоо олон татуудын нутаг Мөнхтө маань бас тэр үед мар уйжсэн хүүхдүүдтэйгээ тэдний дээр ирж бас цогоо гэдээ одоо манай багийн найз маань байна. Залууг тэр найз маань бид хоёр ирээд Мөнхтө дээр ирж мар уйжээ. Тэр бол Их Монгол 800 болдог 2006. Тэгээд Дорнтын маттаас авцарсан одоо хонгор үрээ тэр жил бас сунгаануудад баг сунгаанд 7 хутагт өнгөлөөд энэ төр байгаа л. За энэ чигээрэл ер нь төрүүлчих юм бодвол хөөрчсэн үе байгаа. Тэгээд яг үндсэн наадамдаа бол 60-аар тавьсан. Соёол азраг. За тэгэл тэр цагаас хойш бодсон. Ер нь бол их бэлтгэл хийжээж юу яаран энд орох боломжгүй байна. Их бэлтгэл хийж орыг дотроо дүгнэлт хийгээ. Тэгээ ер нь бол нэг тийм сумын наадамд километр хол төрүүлж байгаа дутаал улсад зорё гэдэг ийм шийд гаргаа. Тэгээд буцсан. Тэгээ буцаж ирэл яг эндээ хонгор азрагтай адуу, бор азрагтай адуу хоёр болгоод л тэгэл үндсэн адууныхаа гүүнүүдээ сураалгаа тэгэл энд ирсэн. За тэгээ энд ирэхэд манай одоо адуу малж байгаа гэрэл тод гэдэг дүү дээр ирж адууга өгөөд л тэгээд хоёулаа бас мэр малаа уяад эхэлжсэн. Тэгээд тэр үед маттаас бас одоо намдаа гэд найзынхаа нэг дүү Арслан Баатар гэж залуугаас нэг хонгор халзан морь авцраад тэр хонгор халзан морь энд уяад л тэгэл эхэлсэн дээ. Тэгэл тэрнээс хойш нэлээд одоо хэдэн жил үзэж жагаад тэгээд дараагаар нь хойшоо одоо туулын артал руу ганаа гэж нэг хурдан морьтой залуу байсан. Тэгээд тэнд манай нэг найз энтэр их таньдаг. Тэгээд тэн дээр очиж бас морио 2-3 жил уяад. За тэгээд тэрний дараагаас нь энэ одоо Багнуур Багхентийн бүсийн алдарт уяач аймгийн алдарт уяач зоогий гээд Эрдэн сумын залуудаар бас зарим мордо авцраад энэ Эрдэн сумын өлзөөтөд ирээд тэгээд л одоо тэн дээр 2010 оны үед ирээд л тэгэл тэрнээс хойш одоо зоогий гээд дүүдэр мор үйгдэж байгаа. За тэгээ манайхны бас зарим одоо угшил удамтай адуунууд яг энэ унган одоо анх эхэлсэн газар дээрээ манай гэрэл тод гэдэг дүүгийнд одоо бид нар энэ гертэн суужаа энэ айлын дээр ингээд л өсчин дийгээд олон болоод л хайл эндээсээ бас шин гарч ирж байгаа одоо шинжээд л уяад ингээд явж байгаа. Тэгэл энэ хэд 6 оноос хойш л 14 он болчихно уусын наадамд л уралдааг үгүй юу аймаг сумаараа л наадчих. Уралдааг уу. Тэр чинь нөгөө тангараг тавиад. Наа за тэр хэлсэндээ. Тий, тэгээд сумын наадамд километр тавьс төрүүлсэн адуутай уусаж ирнэ гэдэг дотроо тийм тангараг. Тэгвэл 14 онд энэ таны хуулуур чинь километр төрүүлсэн гэж таарах гэдэг шүү дээ. Тий, 14 онд бол миний хуулуур ер нь их хурдан байсан. Төв аймгийн Архас сумын 55 жилийн хагас тэгш он жил болоо тэнд дугаа ууж, мордоо ууж очиж оролцсон. Тэгэхэд бид нар энэ Баяндлгийн сумын нутаг Галуутан голын Донхорын бүрдэнд мороо ууж гэсэн. Тэгэд
Тэнд морь ууж байгаа 5 насны морь авцарч уралдаад даах шүдлэн холдруулээд ёстой нэг хол тавьсан. Тэгээ азар гамуу хүзүү хоёр айрыг аваад за ер нь хоёр хол төрүүлснээ аваад уулс явъя гээд. Нөгөө бодлын хол. Тэгээ дотоод бодолд бол таарч байна. Тэгээ төрүүл айрагдана гэж бас бодохгүй байгаа юм дээ. Төрүүлнэ гэж бодож. Гэхдээ төрүүлнэ гэж бодохгүй. Тэгээ чинь нэг тийм тэгээ би бодож байгаа 50 сумын төрүү дор хайж ирнэ. 50 сумын төрүү чинь бас зарим нь километр гаранч төрүүлсэн байгаа, зарим нь ойрхон төрүүлсэн. Тийм адуунууд донд ингээ гутгаад оролцоход миний хувьд нэг 10-аас 20 багцаанд ирэх бахаа гэд. Улсын дов өндөр гатуу юм чи. Тэгээд аваад улсын наадамд очисон. Тэгээд улсын наадамд очиод шүдлэнгийн уралдаан бас тэр үед бас удаач яамд ажиллаж байгаа морь дагах боломж олцсон. Тэгээд дагсан. Тэгсэн шүдлэнч яг гайг ойрхоноос юм чин газар таллаад өндөр хүчлийн шугам дээр ирсэн чинь миний шүдэл нэг 41 хаваар явж ирсэн. Тэгээд тэрэн дээр манай одоо яамны малачхан газрын дараа Ганибал гэдэг миний найз Скватрын залуугаар энэ Ганибал нь бас машин барьцсан. Яа машины урд суудсан. Ингээл утсан дээрээ үзэж явж байгаа л. Тэгээд хоёулаа тоолсон чинь 41. За 7 км юм чинь. За наа чи нэмэргүй одоо орох урагшаа явж хоёулаа төрөө юу юм баяр харъя гээд хайчаа давхгүй. Төрөө харгийн мөрдийг харъя. Тэгээ хайчаад урагшаа дахиад яваад очиад ер нь тэр 3 км нэг хүмүүсийн үзүүр нэг нөгөө томцоодын нэг майхан байдаг. Тэрний тэр харалтаад иржсэн чинь яг нь гашгараал явчлаа. Гэхдээ яава гэсэн чинь нөгөө чинь энд явж штий 9 дээр ороод ирцэн байна гэл тэгч. Гөө аваа явж дээ гэд газар хэр байна гэсэн чинь тэгэл юу гэвэл урагшаа хаад айр гөрөөр явцсан. Тэгэл тэр чинь маш хормгон зуурын процесс болж байгаа. Тэгэл очиад тоолсон, тэгэл тоолсон чинь тэр Балтугаан хол өрөө зөрүүлээд тэгэд амуу хүзүүн дээр нэг үрээ хиний үрээ Адачгийн Скватрын хонгор. А Скватрын хонгор алзан үрээ амуу хүзүүн дээр явж байгаа. Тэрийг манай морины өхөд яг налж очиод урд нь гараад тэгэд л урагшаа хөдөлтл артлаас нь буруутлаас нь Өрөөбаатарын загал байраад тэгэд загалыг манай хөх хөдөлгөөд гүцээг алдсан. Тэгэл гороор орсон. Тэгэл юу болсон мэдэг. Нэг мэдсэн л тэр доошо нөгөө цинкэр гашаар ол гүйж шуугч. Тэгэл цинкэр гашаа гэдэг рүү чинь тэгж анх орж утсан. Тэгээ яхаа тэр үед нөгөө энэ нэг улс төрмөр гээд энэ нэг юм бас явдаг байсан энэ төр болохоор юу хэлэх үү гээл тэр чинь дотроо очиргоо нөгөө нэг дотроо яг дэлбэрэх гээд байгаа шүү. Улс анх мөр оруулсан тэгэл. Тэгтээ нэг юм өөрийн гадараал аа одоо тэгээ нутгийн том болно да. Ирлээ гэсэн. Дараахан юм яриад тийм. Амар хордон байр гэлээ. Тэрнээс их тэр чинь яг дотроо олоо нөгөө хордон хордон. Унгуун унгаан гэдэг тийшэл юм болсон юм. Маш хэцүү үйлч юм. Тэгээд ороод тэндээс хараад Сэтжан дотор орж Сэтжан тайрч үтсэн. За тэгээд тэр бол үнэхээр хэлхийн аргагүй. Тэр нөгөө Англи Америкийн том том тэмцээнүүд Сэтжанууд дотор орж нөгөө хөлөн бүгдж байгаа юм шиг л тийм атмосфер ингээл. Тэгэл энд тэндээс ч сандык хүмүүс дуудаал, гараар даллаал. Тэр бол бас үгээр хэлхийн аргагүй тийм сайхан одоо дурсамж болж үлдчихтэй тэгээд. Манай Төв аймгийн Эрдэнэ сумын уугуул аймгийн алдарт золзээ гэдэг одоо зоогий гэдэг миний дүү бие. Тэр дүү маань сайхан ууж, сайхан тавьжтэй гэж одоо бас төмөө олон төрийн наад нь хишиг хүртсэн тийм сайхан үе тохиосоо. Тэр жил дааг яаж уралдав? Тэр жил дааг 13-аар тавьсан. Тэг бас л сайхан дээгүүр тавьсан. Тэгээд тэр чинь тэрийн улсын тэр олон томцоод байна. Тэгээд манай дээдсүүд ер нь бас хурдан мор айрагдд төрүүлнэ гэдэг чи одоо дан нэг хүний юм байдгүй ээ. Ханьны ээлж шиг ээлжтэй эргэжээдэг гэж тэгээд нэг айраг авцсан. Мань метод бол тэгэл болоо авцсан тий. Тэгээ 14-нд ч давхар уяагаар мандлын хурд гэдэг төв юм биш. Оо тий. Тийш очно. Их мандал. Тий, их мандлын хурд гэдэг дунд говьт сайхан уралдаан болсон. Тэгээ тэр уралдаанд очиж уралдах урилга аваад очсон. За тэгээ тэнд яг нөгөө Монголын Морис спорт эжтэй холбооны дид ерөнхийлөгчийн хуваар нөгөө тэргүүлэгч нэнтэр хуваагаад бүсүүдэд ингээ хуваагаад хяналтын зөвлөл, хяналтын зөвлөгөөд очиж орд. Тэгээ дунд говь явах уу таарсан. Тэгээ морьдоо аваад 3 адуутай очсон юм аа. Дээр нь тэр манай Дорнтой аймгийн Матад сумд байдаг манай
Одоо бид нар бол өвгөн ноён гэж нэрлэдэг намдаа гэдэг миний бүр хар залуугийн найз бай. Тэр найз маань морь сайхан шинжин, морь уян. Өөрөө бол энэ одоо Скватер Эрдэнэ цагааны өндөр гом гэж. Хүний одоо зээхүү тэр одоо тэр өндөр гомбын ухаа гэж сомонда шүтлэнгээс эхлээд 9 төрөл 6 ам үзүүлсэн. Хонгор азаргын одоо яг ухшлын юм байна. Тэр найз маань бас нэг халтар үрээ шинжиж авч өгсөн. Тэгээ тэр халтар үрээгээ би Эрдэнэ сумын 90 жилийн одоо нэг бид хэд чинь нэг зоогийн бид хэд чинь бол том улсын наадам завцсан. Авгаан булгаа гэд манай бас нэг дүү байдэ. Тэр 2 дугаар ээлжийн мартаага Эрдэнэ сумд олдсон. Тэгээд яриад байсан чи харин халтар үрээ маань Эрдэнэ сумын 90 жил дөрөвлөөд. Тэгэхээр алтар үрэг ямар байна гэсэн чи янз юм байна гэхээр зүгээр дундгаа аваад явчих. Тэгээд холыгаа аваад алтар үрэг аваад нэг дааг аваад тэгээд дундгаа явсан. Уусан дараа 11 тий 13 дараа. Тэр жил чин дундгаа янзтай бороо их орчихсон газар татуурхтай. Морныхон замыг 3 солиод тийм ээ. Тий. Одоо нөгөө эхний морд мордуулаад урдж ирчээл буцаад очихоор үйр урсаад морины зам авдцсан байдаг. Тэгэл зам дахид сонгож байж байгаа л уралдаад байсан. Тэр надан болж байсан. Тэгэл явхад нөгөө нэг морь дагах чинь нөгөө таан нүд торсгоо нулимс хойжлаа. Тэр наадамд очиж уралдаа. Тэгэд халтар үрэ маань соёолн тавлаад хул үрэ маань дөрөөр давхаад тэгэд хоёр айр гүртчихэд сайхан мандлын хурдаасаа тэгэд ирсэн. Тэгэд тэр бол одоо бүсийн наадмын анхны айр амда. За энэ хэрвээ үйлдвэр хөдөө аж ахуйн яамны дэд зай Цэвгэдэржийн тумааны хурдан хэрвээ байна. Дорн аймгийн Мат сумын унган адуу байх учиртай. За ингээд хурдан соёолноос одоо баранд орж ирэхэд Дундуур аймгийн Сайн Заган сумын аймгийн алдарт үеш Адигийн Мөкгэрийн хурдан загал үрэ төрүүлэн гэрж Төмөнгөлдөн бисгсэн бол Өмнөгов аймгийн Цогцсийн сумын Наран цэцгийн хамгалангийн хурдан онгор ам үзүүлээ. Дорн говийн хэтийн Зоригт Баатрийн хурдан үрэ хөрөн үрэ гурав дурдсан бол Дундуур аймгийн Сайхан Овоо сумын Амар Санаагийн хурдан онгор үрэ Төрөв туртал төвэнгийн мэнгэрлэн замын Цэвгэдэржийн тумааны хурдан хэрвэр айргийн 5 тус тус хурдалаа. Төвийн бүсийн мандал мандлын хурдгуур уралдаанд уралдлаа. Тэгээд соёолон айргийн 5-аар орлоо. Тэгээд миний энэ соёолон бол Дорнтой аймгийн Матад сумын Ариат манай найз Монгороо гэж залуугийн унгаад уу. Тэгээд найзаас өнгөрсөн жил авсан битүү үрээ байгаа. За тэгээд энэ сайхан одоо завшааныг ашиглаад энэ Төв аймгийн нийт Төв аймгийн Баян Жаргалын сумынхандаа заамун одоо морныхаа нутгийн Дорнтой аймгийн Матад цуугаа найз нартаа даа тэгээ Монголынхаа нийт уяачд одоо хөдөө аж ахуйн салбарынхандаа энэ сайхан баярын мэндийг хүргье. Тэр жил бол өста маягтай сайхан наадчихсан. Тэгээд тамчууд л тэгээд таван чи одоо ямар сайхан наадж байна. Шагнал гардуулах га дуутахаар л чи зогсож явах юм гээд. Тэгэж одоо улс бүсээс ч одоо хэдэн ариг төр болж байна? Тий, улс бүсээс одоо 10 ариг. Төрөвтэй. Тий, тэрний дээд насны 3. Тэгээ хуучнаар бол багт одоо манлай болцоод байгаа. За яах вэ? Тий, ер нь бол. Манайхан чинь тэнийг 2000 оны ихэд үе юм ярил. Улсын цолны болцолч нь өөрөө Азраг их морин. Азраг их мара дээд нас гэж. Дээд нас гэх. Тэгээд тэр чи 10 жилийн өнгөнд хоорондоо уралддаг. Их амц ба. Тийм. Үнэхээр дээд насны мөр харигдвал төрүүлүүлнэ гэдэг бол одоо тухайн хүний ааз, өм, адууны чанар, чансаа тийм ээ. Олон юм их хандаг шүү. Тийм. Тэгээд ер нь бол төрийн надмын 10 хариг төрөө гэдэг бол бас л. Ээ тийм. Одоо гайхамшигтай зүйл шүү дээ. Тийм ээ. Сайхан сайхан. Тэгээд бас тэр даваа хуваат үзэл хэлсэн. Их өвдөд чих буян хийсэн байна гэж. Дээд нас арийг дуулж ахаар бас их буянтай буян өвдөд чих буян хийсэн хүмүүс байна гэж бас. Тэгэхээр энэ их нэг олон зүйлийн учир юм. Одоо энэ шил бас тийм ээ. Тохироо. Тэгээд одоо мундаг авраг уяач чинь 400 зүйл тгширчээж гэж байгаа. Морь мэдээч хурдан байх хэрэгтэй. Хүүхэд сайн байх хэрэгтэй. Уяа сайн байх хэрэгтэй. Орчин үеч эзэн гэж гарч байгаа шээ. Морины зүтгэлтэй юм. Тэр чинь бүх зүйлийн одоо эвлүүлж хөрөнгө мөнгө гаргаж тийм ээ. Тэгээд цалин хөлсөө өгч өвс тоосоо авдаг. Тэр нөхдөдөг бол эзэн. Тэгээд энэ дөрөв тэгширчэж морь харагданаа гэж. Очлуу мандал ярьж ирсэн. Одоо ингээд ер нь бол морь ууж байгаа хүн
гурван хорн ажилласан байх хэвээр. Гурван хор ажиллах хэвээр. Хүүхдийн хор ажиллах хэвээр. Нэг бол уяачийн хор ажиллах хэвээр. За тэгээд нэг нь эзний хор юм. Уяачи хор юу нэг их гурван хор ажиллана гэж байна. Тэгжэл одоо орчин үед чинь дөрөв дэх хор боосын хор гэж нэг байдаг. Яг нэг уяагаа тагаад явж байгаа л та тумаг хэлдэг тийм. Гэвч та тэр морины хор тийм лохтаа тэр чинь юм морины хор гаргана гэж ярьдаг шүү. Тийм морины хор тийм уяачи морь сайхан хорын зөв гаргаагүй морь бол аригдахгүй. Тэгэхээр морины хор тийм тэгтэл дээр нэ боосын хор гэж нэг хор байл гэдэг. Аа яа тэр чинь зөв дараа юм даа. Энэ над нууд хүүхд дууралтуул гэж жишээ тийм. Заавал одоо тэгэж гаргаж уралдуулчих гэдэг юм уу? Ер нь тэгээд өчнөө юм байдаг л байна л да. Гэхдээ наадам болоогүй хат өнөөдөр уралдуул гэдэг юм. Тийм хүмүүс байж таа. Жохон бачим туухан тий. Халтармарынхаа удам хурд жохон та гадуулхгүй. За халтармар бол манай бас л маттинаас би ч одоо Төв аймгийн одоо Эрдэнэ Баян Жаргал гэдэг энэ Төв аймгийн хүн болов. Зүүн тишээ гараад явахаар Дормтын матад бол яг нутагтай явж байгаа юм шиг явагдав. Олон сайхан найз нөхдөдтэй Ацгийн Баттай, Монгоро, Намдаа, Цогоо энэ төргээд олон сайхан найзуудтай тэгээд Цэндбаатар, Батцэрэг энэ төргээд тэгээд нэг найзтай хэлсэн чи тэр Монгоро гээд Бүдүү Монго гээд манай найзын адуу тэр адууны халтар үрийг манай Намдаа найз хязаалтанд нь шинж авч өгсөн. За энэ адуу хэрэг үтэнэ бүсийн адамд орно гээд. Тэгээд авч авцраад найзаасаа аваад авчирч уйсан. Энэ Алтармарны удам болохоор дээдл нь бол энэ их тал нь Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын гаралтай алтаргүй одоо ч гэсэн надад байгаа тэр 1800 дараа надад өгс. Тэр алтаргүй Сүхбаатар сумын явуул. А эцэг тал нь бол энэ Маттын нөгөө Баву саарл гэж одоо айхтар хөшөл нь шүү дээ. Тий. Тэр адууны хөшлийн цагаан азраг манай Монгоро найзд байдаг гэсэн өгөн цагаан азраг. Тэр азрагны төл юм байна. Тэгээ тэр Баву саарлын өгшөлтлээс ч одоо энэ намбын хөрлөгийг яруу саарлмаар байна. Өшөө ер нь нутаг орноор их олон. Нөгөө бас уулын дараа гэдэг нэг бас ойлгомжтой бор гэж. Оо яг үнэ даваа угнагийн бор. Тий. Тэр чинь даваагийн угна гэж залуу бас миний нэг дөхөө тэрний бор өрөө тэр чинь соёолон гурвалжсан тийм. Тий. Тэр адууны өгшөлт чинь тэр юуны Маттын уртлын чамтын холсаар нутагладаг тийм Баву гэж хүм би одоо хүүхдүүд нь бас жаама энэ гэдэг удам залгаж байна. Тэдний адууны эцэгтэй. Тийм өгшөлтэй нэр юм байна. За таны одоо төрж өссөн нутаг Баян Жаргалын сум хуучнаар одоо нэлэг сум. Дээшээ бүр одоо бачин цэцэмэнгийн явж шүү, тийм. Аргагүй дээрээс одоо хурдтай түүхийн өлгий уусан сум одоо. Тэгээд одоо бидний энэ овоон дээр сууж байгаа энэ одоо их уул, нэлэг уул тийм. Одоо богод гигантний маань өгсөн одоо нэлэг норипл гэж одоо би сонсч байсан одоо тийм цэцэн бэлжээний сандаг гэж. Тэгээд энэ нутагч одоо Монголын морин спорт уяштай болбоо ус үүсэн байгаа. Үүсэн байгуулагдсан сум 20 жилийнхээ ойгийн тэмдэглэлээ. За тэгээд энэ нэлэг гэж энэ одоо сум эртэр үеэсээ сайхан хурдтай, удамт хөлгүүдтэй Эрдэмт уяачд олноор цогцсон ийм сайхан нутаг байлаа. Тэгээд одооны бас үедээ бидний үед бас ирж одоо үр хойч болсон бид нар бас чадлынхаа хэрээр адууны энэ хөв соёлыг авч явахын ажилд бас гар бие оролцоод морио уяад нутаг оснараа ирээд за энэ уул хайрхана одоо идэ будаага тавиад шүтэд залбираад ингээд явдаг. За тэгээд энэ сая хэллээ энэ бас нэг юм гэдэг чинь бүгд цаанаа учиртай. Тэгээд энэ аргагүй энэ нутагтай бол энэ хурдан морь гэдэг зүйл бол ерөөсөө салшгүй холбоотой нь мэдэгдэж байгаа. Тэгээд одоо ингээд дээр үеэсээ Боржгон Сэтсэн вангийн шүү. За бүр Чингисийн үеэс одоо тий одоо манай энэ нутагч Чингисийн одоо богдын Чингис эзэн бог Чингис хааны одоо үеэс нууц төвчөнд гардаг олон сайхан одоо нэр устай ийм газруудтай ийм нутаг. За тэгээд тэрнээс цаашлаад энэ Боржгоны богино хөл татуу гэж одоо нэрлсэн адуу байдаг. Нялгын буурлууд гэж сайхан адуунууд байна. За төрийн төмөн их болсон дөрвөн азраг, дөрвөн их морины гурав нь манай энэ сумаас байна тийм ээ. Одоо галын хөрмөр байна. За тэгээд начны халдсан, даваа нар начингийн халдсан азраг, мөнх төрийн мөнгөн магнаа гэсэн сайхан халдсан азраг байна.
За дархан төмөн их Ганбаатарын халдсан морь гэж ийм одоо зартай хурдангууд байна. За тэгээд уяачдын холбоо байгуулахад мөн л энэ нутагт одоо энүүхүү энэ хойтолд сайн хойт гэдэг газар манай нутгийн одоо Галын Батмар ахын маань одоо улс бусад улсад дөрвөн үеэр ямар харагдсан айлын дүүгийн одоо отрын бар герт Монголын морийн спорт уяачдын холбоо хэмээх хамгийн том энэ их айл одоо анхныхаа шийдвэрийг гаргаж шаваа тавьжсэн байна. Тэгэхээр ийм очиртай. За тэгээд энэ бэлэгдэл юм аа бодоод энэ Боржигны нутагт бас энэ Монголын морийн спорт уяачдын холбооны 20 жилийн ойг тэмдэглэхийгээд энэ Говьсанбар аймагт тэмдэглэх юм шийд гарсан. За тэгээд уралдаан зохиох болсон. Тэгэхээр зохиох болсон чинь уяачдын холбооныхан болохоор наан баян талд хийнэ гээд. За тэгэнгөт манай аймгийн удирдлагууд цаанаа хийнэ гээд. Говьсанбарын хочроос бид нар төвдөө хийнэ гээд. Тэдний ч одоо бас буруу биш. За тэгээд ингээд явсаар нэг наадам маань хоёр наадам болохоор болоод. За тэгээд урагшаа ингээд баян тал руугаа Говьсанбарт гцсэн юм чинь ингээд баян тал руугаа уралдах болсон чинь цаана Говьсанбарт нэг наадам байдаг. Ингээд эвгүй болоод ирсэн. Тэгтэл тэр чих юм сонир. Өөрөө энэ их уулын урд доогор ингээд энэ доогор хөндлөн зам бай. Энэ замаас урагшаа ингээд баян манай баян жаргалынгийн нутаг дуусж байгаа тийм ээ. Тэгээд энэ их уулынхаа яг өөрөө энэ баруун урд дорно. Морь бариагаа хийгээд. За тэгээ мордоо уралдсан. За тэгээд бид хэд одоо манай дүүрэн ах тэхэд засаг дарга байсан. Бид хэд бас ингээд нутаг дээр морь уралдаж яаг гэд мөн их бэлгшээгээд тэгээд энэ анх үүсэн байгуулсан газартаа ингэж уралд ховьтай юм байна гэд бид хэд их бэлгшээж цаанаасаа тий зохиол ерөөлн тийм байна гэд их бэлгшээж энэ цайхан том наадам зохиом болсон. Гачин сайхан ч наадам болсон. За тэгээд тэр уралдаанд бас манай нутгийнхаа ирж хойноос ойрхон юм чи ирээд за энэ сайхан уралдаанд ч одоо манай нутгаас нэг морь орчиходгүй байх та гэдэл хүмүүс яриад шуугаа. Тэгээд энэ мөнгө хэсглэх бид хэд бас яриад нэрээ нэг нутгийн нэр гаргачихсан сайхан гэд. Тэгээ харин ашгүй тэр уралдаанд миний хол өрөө бас их сайхан хурдан байсан. Тэгээд эн чинь морины олимпик одоо их хурд гэдэг штэ. Тэрнээс дутхааргүй тийм бүх газрын шигшмэл хордонгууд ирж оролцсон. Ястаны шигшигдсэн уусын наадам, бүсийн наадам бүх бүсийн наадамын ард талд болсон. Шигшмэл мөрдөл уралдаан шүү дээ. Тэгээд тэр шигшмэл наадам бас Төвөөмгийн баян жаргал нутгийнхаа одоо аавынхаа нутгийн нэрийг гаргаж морь харагдуулсанда үнэхээр их бэлгшээж баярлагдав. Тэгээд энэ хайрхан уулын маань одоо их одоо юу гэх вэ? Одоо тэр нөмөр нөөлийг одоо буян заяа. Буян заяа энэ тэр ивэж ууланда залбирч явдаг энэ залбирал бас ивэж морь харагдсан. Тэгээ нутгийн зон олон нутаг дээр болсон энэ сайхан наадамд нутгийн нэр гаргаж нутгийн хөвгтөө морь харагдсан гэж их урмын үгийг харилж байсаа тэр их сайхан санагддаг. Тэгэхээр одоо энэ 14 онд 3 хариг 15 онд 3 шүү дээ. Таврын дорногод хотгтын урд хэр. Тий. Уучлаа харигддаг соёлын чихмөр болж. Тий. Манай Алтармар тий 15 оны хавар чинь 14 онд соёлоон тэнд харигддаг 15 онд авчигмөр. Авчигмөр. Тэгээд нөгөө яриа шүү дээ. Тэсэхгүй ээ. Тэр чинь дорноговын хотгтын хорд гээд хаврын бүсийн уралдаан дорногоо зарлагдав. Улсын бүс болсон тий. Тэгээ улсын бүсийн уралдаан сэнгэн зам тогтоолтой. Тэгээ тэнд манай
гэр бүлийн хүн бас Дарамтай аймгийн манай хатнууд Мандах сумын улсууд гэдэг. Тэгээд бас хадмын нутагт очиж уралднаа гэд. Алдрын өрөө хавчигмаар аваад гарсан. За тэгээд тэнд очиод уралдсан. Тэгээд морь сайхан хурдан байсан. Тэгээд тэр чинь би бас дагаа явж гээсэн. Тэгээд нэг одоо энэ манай тод манлаа зорго, шар зорго маань би тэгээд нэг машин тий. Нэг машин цоц хоёулаа дагаад л тавчсан. 12 км өнгөрөөд өгдөг. Хойшоо суугаад хараад өгдөг. Алтар морь маань байдгүй. 71 гээл тоолж исэн чинь нэг 72 3-ын багцаан дээр орж ирж байна. Тэгээд за энэ ч одоо нэмэргүй боллоо гэд. Тэгээд урагшаа яваад л морь яасан харсан. Тэгтэл тэр 6-7 км дотор л айргаар орж ирсэн. Тэр жил их онцгой хурдан байсан нь. Тэгээд дөрвөр орж сайхан орж исэн. Тэгээд тент чинь нөгөө өмнө говийн буурал морь төрөллөө. Тий, төгөлдрийн буурал. А төгөлдрийн буурал мөн тий. Ур жилийн дүнжи гараад төгөлцөн буурал. Тий, тэр чинь их санин аман хүзүүн юу орлоо? Цэрэн болгоо үйлс нөгөө шарга морь говалт. А, говалттай шам. За тэр чинь тэгсэн чинь 5 өөр аймгийн морь аргийн тавд орсон юм. Тэн дээр өмнө говийн төгөлдрийн буурал ороод шарга морь аман хүзүүн. Тэгээ дунд говийн голдын дөлгөө хөрөн морь. Дөлгөө хөрөн гурвлаад миний алтар морь төв аймаг дөрвөлөд ховдын цэцэг баасанж багшийн хэрмэр тийм байх тийм таван аймагаас орж ирсэн. Таван аймагаас таван ихмэр орж уралдсан орж ирсэн. Тэгээд тэнд бас их сайхан уралдсан. Их л араас юунд бас л боломжгүй нөхцөл байдлаа. Боломжгүй нөхцөл дэрэсэн. Тэгээд одоо давхар хулбайгаа тийж дээ уусан наданд өнжөөгд булганы бүслөө. Тий, тэр жил чинь улсад өнжөөд булганд очиж амь үзүүлчихээ. Тэгээ яг дотроо юу бас гордоод байхгүй юу? Эхдээ 20 жил давхар уяагаар нэг 20 жилдээ л бодоод байсан юм шиг. Тий, нэг 50-аад үзэндээ гэсэн харин тэгээд тэнд чинь говьсүмбэрт очиод уралдсан болч бас яах гэж ирсэн. Тэгээд нутаг руу эргэж хараад уралдаан болоо тэгээд энэ бас орсон болоо гэж их бэлгшээлдэг. Тэгээд хул азар өрөө маань бас улс үсийн 6 хариг төр авч өгсөн. Тэгээд бас л манай нөгөө намдаа най зөвгөн байна. Орчин цагийн өгөн най шинжиж авч өгсөн. Шүтлөөрөө шинжиж авч өгсөн. Тэгээд би тэгэл тоглоод энэ юунд орох юм бэ гэхээр наа чи маарааг улсад орно л гэд. Алтарыг яах вэ? Юунд орох вэ гэхээр наа чи бүсд орно л гэв. Арахгүй л хэлчихээд байгаа юм. Тэрний ард дахиад цагаан азар говалтаа дараа гэж заяа. Эмнэг эмнэг шаху одоо соёолон болсон цагаан азар. Заагаад энэ бас чи улсын цол авах аван үздээ тэр чинь нэг хэд гурван арг авч игэнө гэдэл тэгээд л аваад уралдсан бас нэг бүсэд дээд насанд аригдсан. Тэгээд бас их мундаг. Бас лаатай биш үү те хэлчихээ те. Бас нэг хардаг бас тааш гоо болтой бүс таригдсан тийм үү? Тий. Тэр хардаг манай уяач тий, зоогийн залзайгийн дааг гоолтой бүс тавар орсон. Уулын хул хазгаар тэнд айрчихсан даа цагаан азар холжтой уулна. За тэр чин тий их сонин сонин болсон. Гоолтой тэгээд яг давхар орохгүй л байсан юм шиг 16 оны зуны бүсэд чин нөгөө эрлэл дээд насанд мундаг мундаг азарганууд очсон байсан. Тэгсэн чин Максийн азраг, манай азраг өшөө нөгөө нэг булганы хэний магнагийн сатмын азар харын төл үлөө дээр азар манлагийн манлагийн юу тий манлагийн хэр тэгээд нэг 5-6 азар төхөрөмжн дээр унцдаг юм байна. Тэгээд баха азар гавнаад тэгэл явсан яхав болохгүй л юм. Тэгээд юуны хөөрхөн зэрд өнгөлөл ганцаараа бүр замбраг бол тэгээд явж ясны бит за хулч унцлаа тэгээд замаараа яваад нараас нь цагаан азар цог явсаар гад цагаан азар айргийн архан дээр цогоод байгаа. Тэгсэн чинь нөгөө манай нөгөө морины хүүхэд наадам үзэх гээд явж байгаад одоо бичлэгэн дээр наадам үзэх гээд яваад доороос морио явж исэн чинь нэг харсан хул газарган хүүхдгүй явж байгаа юм гинэ. Тэгэхээр нухсыж барьж аваад сэлгэж мордоод хул газаргаа унаад хоргошоо давхгаад аригдаад тэгээ яхав дэр чинь нөгөө нэг гасагдахгүй юу. Тэгээд хул газар гасагдаад цагаан газар 6 дээр газар урагшлаад 4 рүү орсон. Урдаас 2 газар гал. А тэр чинь нөгөө хэний манлагийн яр азар бас барьж аваад бардуулаад бас асагдсан. Ер нь одоо яг Монголын морийн спорт өвчтэй холбооны одоо энэ уралдааны дүрмэн дээр
Хүүхэдгүй орвол 5 байр хураана гэдэг. Тийм ээ. Тэгтэл яг одоо ингээд замд нь ч юм уу ингээд барьж яваад ингээд мордсон тохиолдолд тэр нь одоо яг яах ёстой бол. Тэр бол яг эцэлэн нарийн юм байдггүй юм байна. Яг энэ дээр бас яахгүй бол тэр бат 70 60 оны сүүл 70 оны сүүл муу юм чинь хүүхдгүй бүр урагшлах байхгүй. Урагшлуулдаг байсан. Дараа нь нэгээр уучлуулж ирсэн тий. Тэр чинь нөгөө кино байдаг ч нэг авраг зэрдийг яхад чинь кино 68 оны чи хүүхдгүүмээр урагшлуулсан билүү чинь. Тэгс хамаг үзүүлсэн байна. Хамаг үзүүлсэн байна. Тэрийг урагшлуулсан санагдаж байна. Дараа нь тэр 79 онд би саяхан нэг уулзчихсан. Тэс киногот авчихсан. Тэгж яссан чи. Бормор нь бол хамаг үзүүлсэн юм. Гурав дээр нэг чулууны бормор гээд гурвын гээд. Тэгсэн тэрийг урагшлан оруулаад хамаг үзүүлсэн гэж. Тий, хүүхдгүүг агуул. Тий. Анаахын бормор байна тий. Их хурдтай шүү дээ. Тийм ээ. Хүүхдгүүг орж ирээд хүн байж орч. Тий. Том хүн барьж байгаа гурван аваад барьсан. Тэгэхэд бол хүмүүс их баярлж ирсэн тийм ээ. Үзэгч маш их бүлэг шиг баярлж байжсэн. Тэгэхээр одоо бол яг барьад тэгээд 12 онд ч нөгөө шуухаа байж тээ одоо. Тодвол яг тийм ээ. Хүүхд нь унаад барьад нэлээд оохон ч нэлээд одоо хүүхд барьж авч унаад хүүхдээ тгүүлээд бас хасагдчихсан байхгүй тийч бас. Тэгээд тийч нэ тэгээд хул хасагтаад цагаа орчиж байгаа юм. Тэгсэн 17 оны хаврын бүс бас гоолтаад байна. Тэгээд дараагаараа нөгөө хоёр чинь 4 5 гээд орж иржсэн чинь бас дахиад бичлэгэн дээр байгаа. Морь барай чинь ухс ихтэй авч цагаа зургийг хөндлөн дайраад ингээд нэг ингээд хамруулаад ухс ихт нь хажуугаар нэг газар ороод. Тэгээд чи асар их хүчтэй ч одоо. Тийм бүр өөр чинь бэлтчихээгүй нэг юм гэж. Тэгсэн тэгээд нөгөө их сүлдэж ирсэн морин дээр хажуугаас нь зүгээр зогсчихсан мөр маш хүчтэй яаж гал да тийм эргэж чи яа тэгээд зургалцсан тэгээд би бас бодчихсон за улсын бот цолны босго өндөр тэгээд бас болоогүй өшөө зүтгэх хэрэгтэй гэж бодож байгаа юм байна гээд ер нь дээд насны нэг ариг дотоо байгаа тэгээд Төв аймаг бол одоо бас Монголын хурдан морины хамгийн одоо гол голомт. Одоо хурдан мордыг одоо том наадмуудад уйд цайд хэрдэмтээ энэ хүмүүсийн өлгийн нутаг бас. Тэр дундаа миний харж байгаагаар бол одоо Баян жаргалан байна, Эрдэнэ байна, Мөнгөн морт гээд бас онцгой одоо ийм бас хурдан мортой сайн уяачтай ийм газар. Тэгэхээр энэ нутаг бүгд л танд одоо хамааралтай байна шүү дээ, тийм ээ. Одоо энэ яг одоо гол одоо жинхэнэ өсөөд, морунаад, дадуу малаас гэж үржүүлээд уяа сойлгоон тохируулаад ингээд явж байхад л энэ нутаг оронд бол тантай их холбоотой харагдаж байна. Тэгэхээр ер нь таныг одоо энэ хурдан морины уяанд, за одоо ингээд хурдан морины судлалд, хурдан морины энэ үйлс хэрэгт одоо зүтгэхэд ингээд хөтлсөн, уруу татсан, хамтран зүтгэж байгаа ямар одоо хэрхэн сайхан хүмүүс байна. Бүр одоо залуугаас эхлээл одоо нааша ингээд ярахад. Тий. Ерөн тийм л тэ одоо манай төв аймаг чинь тэгээд хурдны өлгий одоо ингээд бас аймгийнхаа нутаг сумдаар явж хахад одоо бас л голлоод гол үйж байгаа хурдлуулж байгаа хүмүүс бас төв аймгийн гаралтай болсууд байна. Тэгэхээр энэ нутаг бол ер нь тэгээд одоо хурдан хатуу хурдан морь хоёрыг одоо нийлүүлж оролдох юм заяас нутаг баг гэж боддог. Тэгээд олон сайхан хүмүүстэй бас найзлалд нөхрөлж энэ адуу гэдэг амт өөрөө тийм одоо ховь заяа хүмүүсийг нөхөрлүүлдэг ийм л эдэлтэй. За анх бол цогоогээ төрөө би хэлсэн манай найз маань бас мэдээд хамтар залуугасаа хоёр морин торхоотой нэгэ морь уу гэд явж байла. За дээрэс нь одоо энэ уяштай холбоо гэдэг энэ том айлын хаалгаар манай мөнх хэсглэх
хөтлч оруулж ирж байлаа. За чи одоо морины толомор мор гэдээ яддаг. Одоо энэ холбооныхоо тэргүүлэгчд ор. За тэгээ тэргүүлэгчд ороо цаашаа энэ мориныхоо төлөө бас энэ зүтгэл 50 номерын оруул гэд. За тэгээд л бас энэ нутгийн олон мөнгөтэй. За тэгээд бандгаа тэгэрл оннах, даваах ингээл нутгийн энэ сайхан хөрч буурлууд уяачд бүгд л сайхан тасч авсан. Тэгээд сайхан урам хайрлаад адууныхаа одоо зах зухаас нь ч өгөөд, хурднаас нь ч өгөөд ингээл адууруу ингээл оруулцсан. Тэгээд бас нэг зарим улсууд ярьдаг шүү дээ. Адууруу хүнийг одоо оруулахад амархан байдаг юм аа гэл. Тэгэл яадаг ингээд энэ найз нартай яадаг ингээл тэгэхэр үгүй одоо яах вэ? Тэгээд нэг сайхан адуу билэглээл. Тэгээд нөгөөдхийн уяад нэг наадам сайхан оруулан гутал нөгөө юм чинь гэнэ далд байж байгаа юм чи гинц сэтэр. Тэгээд яхав миний хувьд болохоор энэ нутгийн сайхан уул ус адуу хөгшчүүд төвч ингэж оруулж ирсэн гэж ингэж боддог. Тэгээд Эрдэнэ тэ Эрдэнийн гурван хөрөн. За тэгээ мөнгөн морт энэ үүлэн мор Батыгийн галтар. Тэргээд сайхан адуу за Баян жаргалын ч бол тэгээд тий галын хөрмөр Начингийн даваан нар Начингийн халзаа зэрэг Ганбаатрын тий одоо Ганбаатрын манай Наран гэрлэхийн халзанмор Дархан Түмэн их Дархан Түмэн их. За Баян цагаан бол одоо бүр ярих юм байхгүй тийм ээ. Сая би Баян цагааныхантай саяхан уулзаад ярьж байсан улсын наадмын 250 хэдэн айрг 60 хэдэн төрөв гэж ярьж байлаа. 20 сум аас гэдэг. Тэгээд бас тэнд Баян цагааныхантай ингээд саяхан уулзаад явж байсан тэгсэн тэнд Дорцрон гэдэг нэг нутгийн саяхан гөгшин байна. Тэр хүнтэй энтер уулзаад би бас энэ дээдцүүдийнхээ манай аавын одоо дээдцүүл их сайхан морь уйддаг цагаан одоо цоохор бор одоо нуттай за аам зэрд энтрийн хурдан зэрд морьтой энтер хүмүүс байсан. Мөнгөний дорж их ингээд. Тэгсэн тэндээс манай бүдүг одог манай аа бас морь цэргийн хүн учраас морь нэг сайн сонирхо. Одоо дагнаагүй мэрэгжлэн зүрх явцсан. Тэгээд Баян цагааны толгот дор минийхөө манай адууны хөшөлтэй шүү гэж яриад л хэлжсэн. Тэгээ бид нар би тэрийг нь Баян цагаанаараа сурахаар ерөөсөө л юу яриад байгаа юм чинь манай Баян цагаа адуу. Юу гэдэм байх үг. Тий, юу гэдэм бэ тий. Манай адуу гэдэг нь тэгтэй юм ярьчихсан. Тэгээд л байт энэ тэгээд тэрийг нь би гандан борохгүй сураад л байдаг хгүй. Тэгсэн чинь нөгөө чинь цоохор өөрөө бол биш бол таарч андар чинь бас улсад хоёр ч амуу хөзүүлсэн тийм ээ. Тий, тэгээд эн чин банзарагчийн бүүе банзарагч Монгол улс байж та тэндээ бол жаал анзарагч гээд за тэгсэн чин дөрцөрнгот оо морь яриад сайхан хоёулаа суужсэн чин энэ толовт манайхсан чи гад миний толовт ч биш ах толовтын эцэг цагаан азраг яг энэ гахаа банзарагч гэж хүн энэ төв аймгийн Баян сум бөөрлжүүтийн хамар ус ар шан тавьцсанс цагаан азраг авцраад тэгээд тэр жаал анзарагч гэж хүнд өгөөд өвгний Батуунгийн адууны цадргүй илүү зэрдгүүнд тавиггүй хураалгаад талбарт гарсан юм аа гэж авдгийн. Тэгэл одоо тэгэл ааврууч яриад нөгөө талбартын хөшил удам олсон шүү ийм очиртай гэсэн тий ер нь тийм цагаан адуунууд байдаг байсан гэж яриад. Тэгээд бүр бодоод тэгээ за энэ халахын одоо цуутай хурдаа адуу болсон гэдэг манайхаас гараад гаралтай Баян цагаан руу дамжаа. За тэгэл одоо үр төлөмч гэж те. Одоо Баян цагаанаар оо чи байхгүй тий. Талбарт ярихгүй аа. Алах тий. Тэгэхээр ч тэгэж нөр айхта 5 жил гараа юм сунгаа тал сунгаад чи сууртаа мал оруулж байгаа. Гүцэгтэй хөө гэж хэлжсэн тийм ээ. Маата ордоо. Одоо сүүлд энэ прогон бор энтер ч хүртэл тий ч одоо талбартын төлийн төл болоод ингээд явчих чана. Тэгэхээр манай бас дээдцүүд тэр үедээ бас ингээд залгамж залгаж авч чадаагүй болохоор дээдцүүд бол их хурдан адуутаа орсод байсан юм билээ. Одоо нөгөө Хинтэй аймгийн мөрөн сумын төс нөгөө цагаан адууны сэтгэлтэй л гээд ярьж байна. Гэхдээ Баян цагаан батал тийм их байгаад байгаа цагаан бүгэ адууны. Тий. Одоо галгуун буруу байна тий. Тий. Одоо энэ хэний буруу гээд одоо энэ манай хэний Мэнцэ хаахын аа Цэдүүгад энэ төр өгсөн галгоохны өгсөн төр улсад Хурдан бор мор энтер гэх юм. Ер нь бүгэн борд татаанууд их хурдан байсан байна. Тийм байгаад.
Дундгуйн даншиг дундгуйн улсын бүсэд их мандалд очисон тэр жил нараа хонгороо зэрэг улсад төрүүлчээд очисон тийм ээ. А тийгсэн. Тэгээд азраган дээр одоо даваа хөө хөдөлмөрийн баатар та хоёр яг нэг машинд явж байсан санагдаж байдیں۔ Тий, даваа хөө Баянбат бид тэр. Тий, Баянбат та. Тэгэхээр тэр одоо улсад төрүүлц азраг тэнд уралдаж байхад тэр эзэд одоо нутгийнхан ер нь тэнд машин дэр нь ямар хөдөлтэй явж байд тийм ээ. Тэр дурсамж бас хаалцул. Тэр их гоё юм болсон юм аа. Даваах нараа хонгор төрүүлчихээ даваах урагшаа яваад говьд оч уралдана гэдэг. Тэгэд явжсэн чинь дундад очиод хаан байна гэдээ уулцсан чинь хоёулаа цог азраг дагаа шүү гэд. Тэгээд за тгий гэд тгээ байжсэн чинь давах за Баянбат гуруулаа цог явна гэд. Тэгээ бид хэд гуруулаа юу азраг дагахаар болоод тэгсэн нөгөө тент чинь сайхан нөгөө шаргын хөшөө. Сайхан хөшөө босгочихсон. Тэгээд тэр шаргын хөшөөн дээр очиод за юм хамаа эдээ бодо юм өргөдөл ингээд үзсэн чинь бас уул хангаад нэг сэржим юм өргөж байгаа. Тэгсэн даваах тэгжээ. Заамаа ингээд энэ дунд говьчи сайн уралдаараа гээд нэг хийгээд л өглөө. Яаж байгаа юм би ингээд авахгүй гэсэн чинь улсын төрөө азаргын гиш гүрт гэдэг шиг. Хүртэл тавьчлаа. Одоо ерөөс гүртгээс ямааш арахгүй гэж болсон 100-ын манлай хүн тэгээд. Тэгээд төрөө азаргын улсын төрөө азаргын хэсэг гэх юм. Тэгсэн чинь цаагаар чи өшөө манайханаас байна уу гэдэг чинь. Тэгсэн тэр үед хин мөнгөтэй тод манлаа шаргын өшөөнд тойроод юм өргөөл явж чинь. Дууд гэдэг чинь. Дуудлаа. Даваах хийгээд л май гэдэл өгч чинь. Амсаал өгсөн. Миний хөө азарга мордуулж яваа юу гэдэг. Тэ ингэл. Улсын төрөө азаргын гişig гүрт миний хөө. Гүртээ тавилаа тэгэл ойлаа. Жохон ёо яга тэрийг жоохон сахилг готж байгаа. Манай даваагч бас их тийм яжтай сахилг гоо шүү. Тэгээд хоёулаа ганц хоёр хүн тэгж жагаад заа явъя гээд. Тэгэл мордсон. Азарга эргээд л ердөө эргээл нараа хонгор гараа авчиж. Тэгсэн шууд л шүүжээ. Хүүхэд нь бол ердөө дээр нь юусан мод шиг ингээд гар маа яг л хөдлөхгүй яг байж. Ийм л байхгүй. Тэгэл явж байгаа. Тэгэл газар энэ дунд төрөөд ирсэн. Чин хонгор азраг юм тасраад байх. Тэдэ салддаг тий. Тэгээ араас нь харин нөгөө говийн алаг. Даал алаг. Тий, жаргал сайхны алаг гэдэг чинь орж ирсэн. Тэр чи одоо Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагааны Оройт цагаан Арсланбаатар гэж унагаад. Тэр бол сайн одоо. Тэр ирээл нэг самбайгийн дэрлээд ирэхээр л хонгор азраг өөрөө хүүхэд хөдлөхгүй. Өөрөө мод шиг ингээд. Өөрөө салаа л. Өөрөө салаа л яваа. Тэгээ дахиад явжсэн дахиад алаг азраг тохоод очихоор дахиад салаа явчих. Гэсэн даваах. Даваахаа энэ хул алаг азраг ирээд байх гэсэн. Гэхдээ одоо энэ азрагыг ойрхон байвал хэлхийсэн ингэж олоо очивол энэ ариггүй салаа шүү. Аригнаас болтрах гэдэг. Болтрах шүү гэд. Тэгээд ярьжсэн. Тэгээд хоёулаа тэн дотор яваад суугаад явжсэн. Тэгтэл үзүүрлүүч ирсэн. Тэгээд азраг зүгээр л өөрөө зөнгөөрөө тасраад хол төрүүлсэн. Тэгээд тэр өдөр тэгэхэд чи бид тэд чинь дотроо Баянбат бид гурвчнд сайхан хөвжөлтэй. Нотгийн азарга дагцсан. Тэгээд даваа ахыг соолгоцсон. Тэгээд хоёулаа ягаад л хөвжөлтэй л явж ирсэн. Хачаатаа бас нэг хэсэг Эрдэнэ сумын уяж толгойн тэр хүний ажиллаж байсан та тийм. А тэгсэн. Одоо ажиллаж байна уу яаж вэ? А одоо гэсэн. А за. Би гахаад үзэхгүй байхгүй Баянжаар гэх юм бий Эрдэнэ сумын одоо уяж толгойн тэр хүн. Тэгээд л бодоод үзсэн. Ер нь багада Эрдэнэ сумын тийм байх. Тэр уяжтай холбоог очиод нэг хуралд суу гэд манай дүүнэр хэлгээ очиод сууж ирсэн чинь тэр хүн нэр дэвшүүлээд болоосон. Тэгээд сонголол болсон. Тэгээд энэ нь болоод одоо бас яг энэ орон нутагт одоо бидэнтэй л одоо ялгаагүй бидний дээд үе лээ танхам бол тийм ээ. Тэгээд дээд үе тэгэл одоо ингээд яг энэ орн нутагт бол одоо нутгийн хөвгтэй таван энэ орн нутгийн төлөө бол одоо бас ингээд сэтгэл зүйн гаргаж явж байгаа гэдэг морин бас сэтгэлтэй нилээ бас сэтгэл гаргаж байгаа. За тэгээд уяжтын холбоонд бол бас нилээ юм хийж байгаа. Одоо уяж морин спорт уяжтын одоо холбоонд бас хангалттай юм бол одоо нилээ хавь ялсж байгаа юм гоо.
За энэ үнийг бол одоо хэдүүлээ. Сумынхан уяштай холбоонд татаж оролцож энэ дээр холбоонд авах нь зүйтэй. Энэ үнийг бол одоо дэш нь цааш нь алдаж болохгүй гэж одоо уяачдад бол зөвлөж ярьж бас өгчүүд бол санаа оноо өгсөн байдаг. Ингээд бол одоо дуваахыг бол за та одоо уяштай холбооны тэргүүний ажлыг аваа. Тийм ээ? Ингээд ингээ. Гэвэл дахин одоо бол бас яг энэ дэнд ингээд бас алуу ажиллаа тэгсэн бас шалтар шалтгаан. Нөхөрөөс уулзах гэж юм ярьсан. Шууд дараа өргөөд л тавьсан. Тэгээд байгуул бай тийм байхгүй яах вэ? Гэхдээ бол бид бол хуучин байсан одоо тэргүүн тэргүүлэгч нь бол хамтраад ажиллаж эрдэх маань дид. За манай Арюха маань нарийн бичиг хийгээд явна гээд. Нарийн бичиг хийгээд одоо энэ одоо дараа маань дид тэргүүн хийгээд тийм ээ тэгээд тэргүүлэгчдэр ингэ явсан тэгээд сайхан. Бид нар бас сайхан 2 жил эртээ сайхан хамтарч ажилласан. Тэгээд 3 ажил хийнэ гээд амлалт аваад тэгээд уяанда холбоондоо нэг ирлээ азарга өрөө өгөөд холбоо хийгээд одоо сайхан гүй хураагаад Эрдэнэ сонд төлн гараад явж байгаа. За тэгээд ямар ч юм тод магнаа гэж сэтгүүл хийж сумынхаа вэжтийг оруулж нэг гаргана гэсэн. Одоо энэ дээр энэ сэтгүүл нь байж байгаа. Энэ дээр энэ хурталтны энэ гисрваны дунд төрөнгөө орцсон байна. Тэгээд энэ болохоор манай нөгөө хэнгэргийн цогцоох ах би тэгээд хин батчны саранхуу ах бид гурав нийлээд баян баян жаргалан Эрдэнэ гурвын нэг тод магнес сэтгүүл болгоод нэг 3 хуваагаад тий. Тэгээ ингээ гаргасан. Тэгээд өшөө чинь бас ус ажлууд уяачдын наадам юм юм сургалт юм зохион байгуулж тийм ажлууд хийжсэн. Тэгээд дараа нь бас аргагүй одоо зайшгүй цаг үе зав оролцож чадхаа байла. Тэгээд одоо удамт уяач гэрэлд одоо тодоо гэж тодоодоо хэлээд за одоо та хэд маань энийг ингээ өргөжлөөж авчяваа. Ахна одоо ажил ихтэй боллоо гэх. Тэгэл явс одоо ачаа үүрх норонда үүрх ээлж нь манай тадад дээр таарсан. Тэгээд одоо маань тэрнээс хаш ууйтай холбоог сайхан авч явж байгаа. Манай холбоо жаах ерөнхийдөө бас сайхан нэгдүүл юм сайхан холбоо. Тэгээд бас нутгийн цаг ах уу одоо заашийн холбоо яалтч байхгүй холбоо бол өвөг эцгээ одоо одоо бодох юм бол нэрийн ч бодсон өвгнөө ч бодсон чи энд л байх хэвээр хүн ата чамаг үеинд одоо үлдэнэ л гээл ингэсэн дээ яг бас чадах чинээгээрээ л одоо бас нэр үндийн өндөр төр гэж явах бас уяачдынхаа нийтл тийм ээ гээд одоо алдар үндийн хамгийн гол нь одоо уяачдын хөдөлмөрийг үнэлүүлнэ гэдэг юм бас нь сайхан юм байна. Тэр үүрэг юм уяачд маань одоо уяачд маань бас оронч гэдэг өгч гэдэг тийм ээ юм сайхан тэгээ бас хогийн одоо тэр бас залуу чалай бас Дүү тэргүү. Тэргүү нэг дүү тэргүү үнтэй. Тэгээ би тэр холбооны одоо байхдаа тэр 3 хөрөн гээд олсууд ярдгийн танай Гисрангуайн өвгүү хөрөн, дунд хөрөн, баг хөрөн, гуравчин 3 хөрөн гэж ойлгодог штэ гэж ярдгийн. Үгүй ээ тийм биш ээ. Энд чинь Гисрааны хөрөн одоо Алгагийн хөрөн Шарнадынгийн хөрөн гээд 3 хөрөн азраг. Нэг хэсэг Эрдэнийн 3 хөрөн улсын наадмын айргийн 5-ад дунд бат зогсож байла гэж ярьдэн тийм. Тэгээ тэрний үр удамч нь одоо ингээд дээшээгээ явахаар Жаргалтхан Сөөнөн Гомб гэдэг хүн болоод тэгээд сүүлийн хэрэг сонсогдож ирсэн энэ манай морь сайн морины төвх энтер судалдаг манай Дашка Даштимбрил дүү маань хөөж яваад цаашаа уул уяа оруулчихад тэгээ уул уяаны талд очиод жоохон бодлч хадал зогсож байгаа юм билээ. Тэгээ ер нь цаашлах юм бол өшөө дээшээ хөөхөр бол Сүхбаатар орлын хатууны угшил бол болох талтай юм билээ. Тэгэхээр энийг би бас их сонирхож судалж үзье гэж бодоод байгаа. Ягаад тэгэхээр өвгний хөрөө азарганаас одоо миний мэдхийн дэнд ингэрт за тэгээд улс руу одоо 60 гаруй азарг тарж одоо ингэж тарцсан өр төлөө өгч байгаа уралдаж байгаа байдгийг одоо ингээд манай доош нутаг уруудад баян жаргалаа орохоор саранхуу ахын аюу халдсамар амарцгаа хэрмэр гэхдээ одоо энэ манай өвгний адууны төлийн төл гунгаад ашгаа дамж утсаа одоо тий баярсайхан гэж хүнээр дамжаад атсан байх жишээтэй саяхан баян жаргаланд бас нэг сайн морь гарч ирж байгаа гэсэн бас л өвгний адууны ухшил гэдээ дуулдан лээ. Тэгээд энэ өвгний тэр адууны би ингээд яг ингээд сайн харж яхад тэр туур л их онцгой. Туртаа адуу харагддаг. Ерөөсөө нөгөө хөмөрсөн аяг гэдэг шиг ийм сайхан хар
ганц уцаан харган дууртай тэр нь хөл гар туураар бол ер нь хаач яахгүй. Та танаа бор азар хүрээ азар хоёрыг харахад ч хүртэл тэр шинж нь яг байна лээ. Тэгээд тэр ер нь их айхтар ухшил удамшдаг ген юм шиг байна. Тэгэхээр ер нь түрүүн төлөө одоо манай мөнх ойсголон ахвал бас олон үеэр улсын наадам төрийн наадам байх тийм ээ мөр асрын өмнө цоллуулсан дөрвөн үеэр одоо тийм их хөв ёролтой ийм сайхан тэгээд сайхан одоотай сайн уяач од хэмэртэй ийм хүн шүү дээ. Яг одоо мөнх ойсголон ахыг хэлснээр ер нь бол Монголын мөрийн спорт уяачдын холбоонд ороод ингээд холбооны бас бодлого шийдвэр юмд оролцоод ингээд явж байгаа хүний хувьд ер нь одоо өнөөдрийг хүртэл холбоонд хийсэж нэлээм байгаа шүү дээ. Тэгээ энэ Монголын морин спорт уяачдын холбоо гэдэг энэ айл чинь өөрөө бас нөгөө хувь тохиолоор Төв аймгийн Баян жаргалангийн жаргалан сумын нутаг одоо хөөт сайн хөөт гэдэг газар. Тэгээд нөгөө ярддаг штэ домог болсон Батрын бор герт үүслээ гэдэг юм. Одоо манай шагдар Батмурхайн дүү шагдаргүй Батрын герт л очиж ийм холбоотой болый гэж ярилцаад үүссэндээ бид нар хожим тэнд нь уяжтай холбоо очиод яг тэр бойрон дээр нь сайхан хөшөө морины эмблемтэй хөшөө авчиж босгосон. За тэгээд тэнд очиод тэгээд тэр холбоондоо ороод яг хөө тэр чинь нөгөө эренбэрэ тэр үед нэг манай энэ алтан гэрлах тод манлаа дорногийн алдарт хүрээ азарганыудын алтан гэрлах тэргүүлэгчд орчход байжсэн чинь алтан гэрлэх чи одоо энэ морь мал гэж зүтгэдэг өөрөө морины төлөө гэж явж байгаа юм байж энэ удирдлагт нь ороод ингээд манлайлаад явах хэвээр чамайг ер нь дэд эргэлэгчд санал болгоно гэд. Тэгэл манай хүн нэр дэвшүүлэл тэгэл манай тэргүүлэгчд ч дэмжээ за энэ бас хөдөөчхөн салбар тал таарна гэдэг чинь салбар таарч байгаа юм байна гэ. Тэгээ сайхан дэмжээ явсан. Тэрнээс хойш энэ их айл төрөө таавс хэлсэн 100 30 40 ингээ 200 мянга. Тэгэд эн чинь яг энийг ингээ харахаар чинь уяач. Тэгэд уяачдын гэр бүл, тэгэд туслах уяач, унаач, хүүхдүүд, адууч ингээ ингээ явахаар бол 200 мянга өлхөн хүрдэг энэ их айл л да. Тэгэд энэ айлд ороод одоо олон уралдаан, тэмцээн, за бодлогын шийдвэрүүд, хүүхэд хамгаалал, морины төхөөрөмж. За тэгэл энэ том одоо Гиннесийн рекорд тогтоосон, хоёр рекорд тогтоосон гэдэг олон жилийн ажлыг хийхэд оролцож авсан. За энэ уралдаан хүүхэд морины бай шагналыг өндөрсөх гэдэг их олон ажлыг сайхан нөхдөдтэйгээ хамтарч бас хийж авсан. Тэгээд энд бас энэ ажлыг одоо ч гэсэн үргэлжлүүлээд тийм ээ. Ингээд 7 8 дахь жилээ ингээд хийгээд явж байна. Тэгээд энэ бол бас миний амьдралын хувьд их том үйл явдал, бахархал. Тэгээд бидний үе хойч бас хүүхдүүд тэг орныхан бас манай энэ том холбоо нь ингээд явж ирсэн ингээд хожим ярагдах юм том үйл явдал бахархал гэж ингэж бэлгшээж явдаг. Тэгэхээр яг одоо энэ сайхан ажлыг хариуцлагатай, нэр хүндтэй, тэгээд бас одоо их олон хүний эрх ашигт харилцан хамааралтай энэ ажлыг одоо ингээд бас үүрлцэж яваа хүний хувьд Монгол адууны соёлын Монголын хурдан морины уралдааны за морд энд одоо сонирхож байгаа яг оролцож байгаа морио ууж байгаа энэ уяачдын талаар ер нь цааштай бол бас нэг бодож санаж байдаг иймэрхүү чиглэлд одоо яваад орох юм байгаа юм да гэд төсөөлж байдаг ийм төсөөлөл бол бас байгаа та. Тий ер нь энэ Монголын одоо энэ гайхамшигтай нүүдлийн соёл иргэншил за тэгээд нүүдлийн уламжлал тэгээд энэ адуу маллах эдлэх энэ ёс заншлыг нуруундаа тээж явж байгаа хүмүүс бол сайн уу хэлүүлээд энэ хэдэн уяачд байгаа. За тэгээд л нөгөө айхтар гутал өмслөөл гэн тийм торог дурдан алтан малгай хийлээл гэн хөөрөг дайлан барьлаа л гэн муу хэлүүлэн барин энэ хэдэн уяачд нурундаа тээж яваа. Энэтэй бол хинч маргахгүй баг. Тэгээд энэ одоо морь байгааг бол Монголын энэ нэрийн гурван наадмын хамгийн гол хэсэг болсон энэ хэсэг одоо адууны энэ одоо хэсэг маань яаж ч явах байсан. Тэгэхээр энийг бид нар бас монголчууд маань өөрсдөө авч яваасаа цаашдаа бити орхигдуулаасаа гэдэг энэ үүднээс сэтгэл гаргаж ингэж зүтгэж явдаг. Тэгэд альва юм чинь ингээд одоо цаашаа хөгжин дэмждэг тийм ээ. Тэгэхээр энэ хөгжил дэвшлийн энэ шатрууга ингээд орж байна. За ингээд
эрлий затуутай шинэ Монгол гэж нэрлэж байгаа энэ сайхан хатуунууд гарч ирж байна, уралдаж байна, хөгжиж байна. Дэлхийн төртөл Монголын мартынгууд одоо анх тэр Максим Гамбат хотын азраг одоо тэр төрүүлж Breeders Cup төрүүлж явах үед бол бид нар их л ярьжин тэрнээс хойш ч хэд хэдэн ладуу орж байна тийм ээ. Тэгэхээр хөгжил тал руугаа явж байгаа. Тэгэхээр ер нь бол энэ бас энэ үндэсний одоо 93 наадам за дээрэс нь бас шагаа харва энэ төргийн төшөө өдрлүүд бол орно. Тэгэхээр энэ морины хүмүүс одоо дотор нь ингээ бас зарим нь ингээл ирлээ зурлдж जैन зарим нь Монгол мороороо уралдан за бүх гээл тэгт чинь бас ингээл бүхий холбоо нэг хэсэг хэрүүл шугантай байла ингээд за осолдохгүй одоо сур нэг тим ярихгүй. Тэгэхээр би бол энийг бид нар монголчууд бас хоорондоо уулзраа олоод нэгдээд явах хэрэгтэй. Ер нь нэг л юм чинь тийм ээ. Тэгээ нэгдээд явах хэрэгтэй гэдэг тал руу цаашдаа ажиллана ингэж боддог. Харин энэ дээр нэг тэр одоо маргаан дагуулад байгаа зөвлөдүүдийг бид нар яг алхам алхмаар яг цэгцэнд нь оруулаад морины үйлдвэр өгсөн бүртгэл за тэгээ тэмцээний хүртэл одоо төрлийг нь хүртэл тэрэнд нь тохируулаад ингээд хөгжих ёстой. Ямар нэгэн байдлаар морины хөгжил зогсох ёсгүй гэж ингэж хардаг. Дээрэс нь бас энэ олон улсын байгууллагууд энэ төр хүүхдийн дэвшгүй хөдөлмөр энэ төр гэдэл олон зүйл ингээд яриад цаа төг болж байх жишээтэй. Тэгэхээр энэ дээр бол дэлхийд Монгол адуу Монгол морины уралдаан бол ерөөсөө даваа хэлдэг шүү дээ. Хүүхэд унж уралддаг араал онцлогоо гэж. Том хүн унаад уралддаг уралдаан ялгааг болж. Хаасайг үл зөндөө байн тэр. Тэгэхээр тэрийг үндэсний намцлогийг бас бид нар харгалцаж үзэж. Тэгхтээ мэдээж аль болох хамгаалалт тэр аюулгүй байдал талмал гэдээ бүх зүйлийг маш сайн ингэж хангаж уралдах хэрэгтэй. Тэгэхээр Монголын морь бол одоо 3000 онд Монгол улс байж л таарна. Тэр үед наадам гэж юм байж л байх байх. Одоо 1000 жилийн дараа тийм ээ. Тэгэхээр тэгэхэд их сайхан төгөлдөрчсөн. Тэгээд бас ингээд хүүхэд унаад уралдаж л байх гэж ингэж боддог. Тэгэхээр тэр хүртэл хөгжил нь бол бидний энэ үед бас ингээд хуваагдчихлгүй өсөд дэвжсэн сайн сайхан байдалтай ингэж явах байх гэж бодож байна. Ингээд энэ их хурд гэж сайхан уралдаан. За тэгээд морьныхан бас нийгмийн чанартай ажиллагаанууд хийж байна. Хүүхдүүд, унаач хүүхдүүдэд байр уралдаан хүүхдүүдэд байр машин тавлгаж байна. За тэгээд энэ вирус цар тахлын үед ч гэсэн санаачлаг гаргаад энэ онцгой хамс руу хандив тослом цоглуулад явж байна гэдэг. Ингээд бид нар нь бол энэ нэг өв соёл уламжил ёс заншлал алдчихгүй явъя. Тэгтээ хин эндээ аль аль талдаа бас дэмтээ тустай хөгжүүлээд явъя л гэсэн энэ бодлогын дотроо бодож явдаг. Тэгээ ер нь бол бодсон сонсон зүйл бас их байна. За Монголын морийн спорт уяштын холбооны дэд ерөнхийлөгчийн хувьд за мөн одоо энэ Монголын хурдан морины өлгийн нутагт өсөж боожсон өнөөдөр яг одоо энэ чиглэлээр бас үйл ажиллагаа хатууныхаа удам хөгжлийг сайжруулад амжилттай сайхан уралдаж яваа хүний хувьд за Төв аймгаас одоо бас төрөн гарсан олон сайхан уяачдын бас одоо мөрийг гисгэж ингэж явж байгаа хүний хувьд Төв аймгийнхаа нутаг дэвсгэрт одоо аймгаар ярил л та тийм ээ чинь манайхан ч бол нэг сумын тухай ярина аймгийн тухай ярина улсын тухай ярина. Тэгэхээр таны хувьд бол бас одоо энэ Төв аймгийнхаа бусад сумдуудад байж байгаа үйлдэл өгсөн сайн сайхан хүлгийн удам мөхшил энэ талаар бас нэлээд судалдаг гэж бас хүмүүс ярьдаг. Төв аймгийн уяачд бол ярьдаг шүү дээ. Энэ тал дээр нэлийг анхаарал тавьдаг хүн гэж яриад байна. Тийм ер нь бол нөгөө хүний хобби ч юм болохгүй. Тэгэхээр нөгөө морины талаар байсан янз бүрийн элдв одоо хуучин ном энтриг бас зураг хөрөг тийм ээ цоглуулна, сонирхон уншина. Одоо нөгөө сүүлийн үед гэдэг шиг ажил жоохон их болохоор тэр талын ямаа жоохон орхигдуулаад байна. Тэгэхээр морины угшлыг энтер хөөгөөд надад нэг хул азраг энэ хинтийн дадлын гаралтай эрдээ Чимурчка энтер гэдэг одоо миний бас хуура найз ахнаар байдаг. Тэднээс нэг азраг ирээд энэ адууны өгшлийг чи сайн судлаарай гэд хэлсэн. Тэгээ тэр адуугийн хөөгөөд тэр нь хинтийн цинкер мандлын симплторжи медаль тулгаал. Тэгээл цаашаа жаргалтааны эмгэний шагдар сүрэнгийн адуу ороод цаашаа мойног хонгор гэл өвгөн ноё ороод тэгээл хөөсөр байгаа дагмад вэр ингээл дахин сарал болоод тэгээл тахир нь оруулаад алдсан. Тэр мэдчлээ ингээд
хөөгөөл сонирхаад уншаад ингээд явдаг. Тэгээ тэрийг ингээд цоглуулад явхаад яваад ахаар бас их гоё. Тэгээд зүүн талд хинти доромт скватраар явхад нэг айлын адуу руу ороход тэр айлын адуунаас заавалчгүй удам өгчтэй нь бол ер нь мэджил байдаг. За тэгээд Төв аймгийнхаа бол энэ тэнд цундаар ингээд явж хахад бас уугуул үндсэн дэвсгэр сайн адуутай. Тэгээд тэр дэвсгэр сайн адуун дээр хинти скватар доромтын адуугаар бас цус сэлбэд. За дээр нь бас гадаадын тэр цус оруулаад ингээд адуу сайхан сайжраад хурдан болж юм л да. Тэгээ ер нь бол энэ адууны ухшлыг ингээд одоо бид нар бол яг юм сонирхоод ингээд хөөгөөд явж байгаа. Тэгэхээр одоо энийгээ ч гэсэн бас орчин үеийн ийм сайхан ийм бүртгэлийн систем програм руу оруулаад за тэгээд дээрэс нь тэрийгээ ингээд үнэлэхтэй одоо гадны улаан паспорттай адуу гэдэг шиг л байхгүй. Бүртгэлжүүлээд тэгээд энд нь сайхан чипийн суулгаж өгөөд тэгээ бүртгэлээ арвжуулаад дээрэс нь тэр ДНК-гийн шинжилгээг манад одоо хийдэг болгоод тэрийг бас хийж баталгаажуулаад ингээд явбал энэ эргээд эргэлзээг нөгөө паспортаа авцраад бүртгүүлчихнэ. Багажаар чипийн шалгачих. Тэгээд тэр нэг одоо морин дээр гараад байгаа хэрүүл морол мэрүүл юм хон байхгүй болно болж. Дээрэс нөхөн амт морины ухшлыг одоо мань мчиг ингээд сураг юм амар ярихгүй. Номор ярьдаг. Ном компьютер хараад. Тэгээд ингээд явчдаг болох ийм одоо зүйлийг манай уяачтай холбоон дээр сүүл хэрд одоо бас манай амглан гэд манай найз маань одоо ухшил амглан гэж мориныхны ярьдаг найз маань хүртэл ийм ажил хийгээд явж байгаа. Тэгээд ер нь бол цаашдаа ийм болно ах гэж бодож байгаа. Тэгээд одоо бидтрийн ийм одоо ухшлыг хийгээд явчвал хүүхдүүд залуучууд ч гэсэн ороод бас тэр болгон явж чаддгүй улсууд бол адуу ингээ заагаад өгөх. За энэ миний тэрний ийм юм ухшил гэд хөөгөө явчих юм боломжтой. Тэгээд заримдаа чинь зарим сайн адууны ухшил чинь 3 салцсан энэ төр явж байдаг үстэй. Тийм шүү дээ. Одоо ер нь одоо нэг хараа нутгийн адуу байна. Харин адуу. Халзаа адуу. Халзаа адууд бол 2-3 салцсан. Харин тийм ээ. Лам 3 салцаад байгаа шүү. Тийм үү? Тий. Одоо начны халзаа азраг ёо даваагийн санжаа гэд сайхан манай буурлаж саяхан бурхан болсон. Тэгээд одоо нөгөө яг эздүүд нь байхгүй болохоор ингээд тэрийг хэлж мэдэхгүй юм да тий. Манай бас мал мөнгөн мөртөд нэг хэсэг байсан юм. Тэгээд мөнгөн мөртийнхэн 90 жилийн ой болоход 90 жил тийм ээ. Одоо тухайн сайд манай нутагчтай ирж энд одоо бас их амжилттай сайхан уралдсан гэдэг. Яг тэг юм яриа сонсч ирсэн. Тэгээд би яг тэр үед бас яг аль сумуу энэ тэр гэж бас нарийн бодож байсангүй л дээ. Тэгээд би тэр ярианаас үүдэд туван гэдэг хүн чинь бол мөнгөн мөртийн хүн юм байна гэж бодож байсан. Тэгэхээр ер нь бол сумдын аймгийн за улсын тэгшөө гэдэг бол бас энэ уяач хөний хувьд тэр уралдаан гэдэг их хэрхэн сайхан зүйл шттэ. Одоо 100 жилүүд болох гэж байна. 90 жилүүдээр ер нь хаан яг одоо өөрийнхөө сумд за мөн ээжийн аавын энэ сайхан нутгуудад хэрхэн яаж уралдав? Энэ бол бас үнэхээр их чухал зүйл байдаг шүү дээ. Тийм үеичтэй юу? Тэр чи одоо ингээд л зүгээр жишээ татаад ярихад чинь л зүүн талаар явж байгаа чинь Доромт аймгийн 70 жилд азрах төрүүлсэн тэрнийгээл юм. Оо тий. Скватар аймгийн 70 жилд азрах төрүүлсэн Магийн Батчаргалын саарлын гэр ингэж ярьдаг. Яг тэрний шиг юм. Тэгшээнүүд бол маш чухал. Тэгээд 90 жил аавынхаа нутагт уралдах гээд очсон байсан. Тэгээд гол адууга тэнд уралдсан. Тэгээд бас нөгөө ээжийн нутаг байгаа юм чингээд бас нэг тэнд очиж уралдахгүй болох явуулж байгаа маа. Тэгээд явуулсан. Тэгээд нөгөө их сансан газар гэдэг шиг бас том ордны өлгийн нутаг Дав хатуу тэгээд тэнд даага ирэгд болсон. Аавынхаа нутагт. Тий. Бусдын байхгүй зарим нь хөвгд мөхөд унаад зарим нь хойшилч урагшлаа тэгээд Эхсэн харин ээжийн нутагт нэг шүдлэн өрөө явуулсан чинь тэр маань төрүүлсэн байсан. Тэгээд аав ээжийнхээ аль алинд нь бас гом. Тэгээд сасан нэг борт чинь. Ингээд сайхан ухаа дамнуулж уралддаг. Мөнгөний урд ухаа гэдэг чинь баргийн морины шамц шалгадаг. Тийм сайхан нутаг. Тэгээд манай ээжийнхэн тэнд Алтан гоодынхан, бөөгийнхэн гэдээ манай ээжийн удам бор дэдцүүд
уйод мара, мэрэ уйод. Гэс ах уралдар бий. Нэг өдөр бас манай ээж, манай дэрчгээ тэгжсэн. Манай хоёр ахын сүмс нэг хүнд ингээ зэрэг орчно гэж байдгийн маа гэдэг. Гэ яав гэсэн чи ч одоо мэр мал гэдэг их тахвах юм. Ан гөрөө гэдээ бас тахвах. Гэ манай их ах, миний дээдлийн ах нар ийм хүмүүс байсан гэдэг надад тэр түүх юм ярьж өгч дээ. Тэгэхээр бас их сайхан хурдантай усуд байсан байл. Монгол одоо манай морины хэм бол одоо мор сонирхогчд, за уяачд, за тэгээд одоо олон хүмүүс жаргалан татууны тухай энэ одоо Төв аймгийн нутаг дэвсгэр дээр үнэхээр үржүүлж бас Монгол төрийн наадмын олон айраг дөрөв хүртэж Монгол адууны хурдан адууны энэ хөгжилд бас их хөв нэмэр орулсан жаргалан татууны тухай их сонирхож байгаа шүү дээ. Тэгээд зарим үед л энэ түүх жаахан мүдгэрэх гээд байна түр гэдэг ийм зүйл бас яригдаж байдаг. Тэгэхээр таны одоо танаас бол одоо энэ жаргалантын морин зоод гэж ярьж байсан. Жаргалантын энэ тухай энэ адууны тухай бол асуухгүй өнгөрч яасан ч болохгүй юм асуудал шүү дээ. Тэгэлгүй яг одоо жаргалант гэдэг одоо энэ нутгийнхаа сайхан нутгийнхаа нэрээр нэрссэн энэ өгшлийн адуугүй одоо хүн ялангуяа энэ моринд нэлээн орсон бол байхгүй. Бүгд л жаргалант адууг одоо хурдан сайхан адуугаар олон наадмын айрг төрөө авч магнат хийжсэн байдаг. Тэгээд манай дунд ч гэсэн жаргалант өгшлийн одмын адуунууд нэлээн бий. Тэгээд жаргалантын тэр одоо талуудгийн морин зовод гэж тухайн үедээ бас бодлогоор адуу Оросын холбооны улсаас адуу оруулж ирээд тэндээ Монголын одоо шигшмэл сайн адуу тийм энэ одоо усын тисээс завсраал Сүхбаатар дунтаас завсраал Галшир завсраал Сэлэнг гэл ингээд бүх нутаг орноос сайхан олон шигшмэл гүүнүүдийг авчирч жаргалант гэдэг энэ сайхан адууны нэг одоо нэг угшлыг бий болгосон. Тэгээд одоо жаргалант адууны амжилтыг эренбэлэх юм бол улсын наадмын цуваан бол маш их олон одоо гарч ирэх юм байна. Одоо тэгээд манлайн аль болгоны жаргалант адууны хамгийн өндөр амжилт. За хүмүүс нэг одоо ухтаа за ухтаа за тэр номын одоо нэг дэндүү гэж адууч юм биш л одоо манайх нь өөр нэг дэндүүтэй адуурал гэдэг адууч нь дэндүү бай. Тэр хүний уурсан хээр адуурал 48 сая оноо мэдэрхгүй жисэн. Тэгээд жаргалант адуу бол азаргуу төрүүлсэн. За цаа нь тэр байгаа. Тэгээд багцуд автомат уу нилээ харагдчихж байгаа шүү. Тэгээд зарим нь тахимагта холцоогоос айл сангийн дийлэхгүй болоод сууж чадахгүй ч гэсэн юм уу. Одоо дорцрынгийн хээр маар тий одоо оосон тал хэлжсэн одоо чи дорцрынгийнг нь ойроос харж ирсэн үгүй аа гэсэн. Тэр даалмалтан дээр бүрээ битэртэй мууд мууд нь юм тахийн үдтэй шүү тийм шаргал мууддтэй л шүү. Тэр чинь улсад хоёр төрөл гур харагдсан. Тий одоо их удаа харагдсан бүсэн удаа ингээд л бас тий тэдний тал бол одоо л тэр хээр маар ч юм бол яалтчгүй жаргалантын нөө тахийн ядууны тэгээд тахиасан гэд батлах нэг гоо бол хордод огтвээ одоо авсан гэрэл зург байгаа чад тэр талуулгын морин зовод тэр одоо яг үжил хийжсэн хүн багхгүй юу гадаад хүмүүстэй тэрний ахлуулууд юу гэж одоо тэр 2-3 борг уу тэгээд одоо доо назар мазар хураалгацсан монгол азар хураалт хийдэг юм шиг гэж тийм гэсэн тийм гоо тэр чин тахийн борг уу гэж одоо хурлын байх гэж үү тэгээд одоо манай энэ уяа одоо манай нэг ах уу одоо цэгмэд тайж алтрын цэгмэд тийм цэгмэд ахад одоо тэр дахин борг уу байгаа аа тэгээд угшлын тэр ерөөсөө амт шахахгүй тэр борг уу тижээд идж яхад тэр онгоцонд өөр мал ойртох гэсэн байхгүй хөгшөө мө ядарсан тэр их нь хөгшингүүн цагаангүүн борг уу надад байж байгаад байхгүйсэн тэрний төл дахиад нэг бор гү цэгмэд ахлагаа тэгээд тэрийг ингээд харж яхад чинь тэр адуу урт тул. Тэр хөл туура чанга байх гэж. Тийм байна. Тийм байна. Нэг л өшгөлтэй юм байна. Тэгээд тэр чинь тижээл онгоцонд хийгээд өгөхөд тэр ганцаараа л идэн. Бусд нь бол нэг холмайхад л тэр хол юм шиг. Тэгэхээр отон тойруул газар нь ч тэгээд өртөхгүйсэн гэж ярьдаг шүү дээ, тийм ээ? Тийм аа, ер нь. Биш нэг өшгөлөд өртөхгүй. Тийм. Тэр мөн хэдэж юм яаж өшгөл. Тийм. Тэгээд урт тулдгүйсэн. Ахлын тэр айхта цан хараатай их байгаад та, тийм. Тийм. Өлөөсөн байгаа тэр зэрлээд ошгүй байх юм уу бол. Тийм, тэр чинь тах чин зарим хүмүүс чин тахийн хором сумын тоонд өгөөч боломжгүй гэж ярьдаг. Тэгтэл одоо энэ манай энэ тустай хаварч нөгөө аюул тарьсан. Тахийн хилээцүүд чи зөндөө гараад байгаад байгаа шүү дээ. Тэ? Ахийн хилдэг тэр нөгөө тэрүүний дагмад очих мээр ингээд гэдэг. Уг нь ойны хулаан хонгор монгоч яг тэгээд ийш орооч байгаа байхгүй. Тэ? Тахийн тавдах үе тий.
Улаан өнгөр гэдэг гад өнгөр гэж гадраас л хамгийн амгийн уснаад дөрөв зарчих гэлээ хэлсэн юм. Тэгээд энэ дэж нь бахаа гэдэг мооны хонгор монгор тэгээд болохгүй. Дэж бол тэгээд төгдөл явж. Тэгэхээр бол яг зүү ёсоор бол тахиул байж гэсэн юм. Одоо ч гэсэн байж байгаа шүү дээ. Одоо тэгээд тэр чинь ингээд тарцсан. Тэгээд тэр үр салаанаас нь дөрцөрнгийн хайр маргаж ингээд. Нэг шоо ямар хэлэн хоёр мундаг амжилт үзүүлсэн хоёр дахин. Одоо нэг нь би бас санахгүй байна. Бас нэг хөдөөжихүй яамны нэг залуу бас ярьж ирсэн. Туван дарагтаа явж ирэхэд энэ хойд одоо ингээл газар тариалын юм бүс нутг мутг ажил мэжлэр явж байгаад нэг мэдгэтэл баахан мөрнийхэн цоглуулсан тойроо сууж буу халаа сууж үйдгийг гэсэн ярьж ирсэн. Тэгээд чи яхаа нэг мөрний боёо. Монгол улсын одоо 321 аймаг 330 сумны тэгээ 356-аар нөөрийн биеэр явж утсан. Одоо нэг 20 гаруй сум үлдсэн. Тэгэхээр тэрүүгээр нэг явж утсан. Ер нь бол ихнээр хүн бас нэг энэ дэлхийн мэлхий яриад л дэлхийн гоё гоё газар гэдээ яриад байдаг. Эхний хэлжинд бол нутгаа нэг үзэх хэрэгтэй. Одоо бол дэлхийн хаач байх гонгоно зэрэг зэрлэгээр байгаа юм л та. Тэгэхээр тийм бас бодолтой. Тэгээд тэгж явход чинь нэг сам руу ороод уяачдын халбаа ягаал нэг цаадуутай сураад очиход тэгэл болчихно шүү. Тэгээ өөр болохгүй хээр гадаа төөрч хөдлөөд явж байгаа нэг айлын жааз руу нэг өнгөхөд тэгэл бас бас нэг чи юм үлээгээ тэгэл ярааны сэтгэв тэгэл төхөд цуугаал тэгэл цай цуу хоол унд болоод тэгэл яваад байгаа шүү. Тэгэхээр энэ бас л адоныл бай юм да. Хоёр мөн гарын гуронд хөдөлмөрийн баатар даваа хүүгээ баян цагаан наадам хийгээд тэгээд энэ тухайхтаа танилцчихжээ. Аа. Гурван мандаа хэвтэй танилцуулаа. Аа чи нөгөө том ногоон гаргасан хүүхдээ ахыгаа айтаа нэг ирээгээл хүү. За ахын туваа гэдэг хөдөө ажихан дэцээд гэсэн би хаал гэдэг. За том сараа том одоо ингээд ирээгээл хэлбэр. Яг нөгөө түмнийх биш юм шиг гэдэг чи гамбур мөрөвтө хэллээд. За том сайд ахтай танилцчих шүү. Ирээгээл мэдээд нэг очий гэдэг. Тэгээд тавахтай болчих болоод тэгээд төмнийх эстүүл байгуулгад оноо тавахч. Төмнийх устдуудыг яг үүсч байх тэр үүсэлтэй бол нэлээд холбоотой гэж ярьдэн шүү дээ тийм ээ. Хамгийн гоц зон байхгүй юу? Тийм байх. Хамгийн гоц зон. Энэ сотны айл ал нь юу вэ гэдэг та одоо яг хөө хэндээ очих вэ гэхээр тавахтай очий гэл. Тэгээд хөдөө төлөө ахаа ихтэй яваад орох уу гэсэн заа гэл. Тэгээд тавахтай чи та нар одоо яг ингээд ийм юм эстүүл байгуулах гэж байгаа гэдэг. Сэржээ гэд гурав. Сэржээ ихэнх явсан. Гамбур үү. Тав. Шөө байгаа. Ариун болд. Тэгээд Наранбаатар. Төвшөө ирээгүй шээ. Тий, ядмын төвшөө ирээгүй. Дараа нь ирсэн багт. А тэгвэл аа нарка юм байна тий. Наранбаатар. Наранбаатар. Наба. Бидэд очи. Гэтэ нэг юм хөөхөн шомбас нэг турхаар ороод их том юм яриад. А төмний их студ байгалаа. Тэгээд яах гэсэн бидэд ингэн тэгэн гэв. Тэгээ бас тэр чинь юм олигтой ярихгүй. Тэгээд одоо та яах гээд байгаа юм а яриач ихээр ингээд би винроо хараад сооччихсан тэгээд. Тэгээд их зүйл баг. Тэгээд юм хийх гээд ах юм. Тэгээд юмаа ярихгүй. Тэгсэн нэг хүнээс мөнгө нэг гээд ах. Юмаа ярих гэж. Тэгээд бас мөнгө нэг гээд. Одоо тэр их хамгийн дээд бодлоо таашаа. Тэгээд мөнгө одоо хил гээд ах. Тэгээд ингээд хоёр гурван камер байвал гээд. Тэгээд одоо баян жаргал ингээд хоёр ах хүмүүс манайх тосолс товаа. Манай сарах байх. Дараа нь мөнгө ашиглах гэж таагаад одоо манай баян жаргал ингээд хүмүүсийг яагаад бид тэдэг бат гэж хэлсэн. За ингээд бидний хөрлөгийг бас хүлээн авч бид өхөнтэй уяач түмэнтэйгээ өөрийнхөө үзэл бодлыг мөн одоо энэ хурдан морины хөгжлийн тухай олон талтай юм ярилцлага орнолсон танд чин сэтгэлээсээ баярлалаа. Таны уйсан хүлэг өхөн хурдан сайхан байх бол тухай, ажил үйлс чинь өөдрөг сайхан байх бол тухай, бие хаан эрүүлэх байх бол тухай гэсэн үлдэтэй сайхан эрүүлгийг үзэгч түмнийхэн өмнөөс өргөн дэвшүүлж байна. За баярлалаа. Ерөөл бацаах оршилтгой. Thank you.